Аар үгэ ижлэх юм а гэж ингэж ярьдаг. Иймээс бол богд номын номыг бол гаадамбын одоо номын ёс гэж ингэж нэрлэдэг. Нүмэн одоо гаадамбын дэвтэр гэдэг ном байгаа. За энэ бол гаадамбын түүхийг бас гаргасан. За энэ дээр бол Ясин бэ гэхлээр тэн дээр бурхны шашны гал одоо галын нурмыг давг хэмэгчээр одоо сэргээж тэгээд шашин амтны дусыг агуу их ойр бүтээнэ гэсэн ийм одоо түүх байдаг. За энэ дагуу бол одоо богдлам одоо энэ бурхны шашны дорцныг одоо сэргээсэн ийм учиртай. За богд сонховыг бол одоо лусан дав гэж нэрлэдэг тийм ээ. Лусан дав гэж нэрлэдэг. За санскритээр бол сумади гэрди гэж байгаа. Сумади гэрди гэж нэрлэдэг. За ингээд гаадамбын одоо их номын ясыг баригч чим лусан дав гэдэг хүн бол одоо богд намын багш сорж дондуу верчин гэдэг хүнд одоо ламд хэлсэн байгаа. Чиний шамир дундаас нэгэн онцгой хөвгөн одоо мэдлэнэ. Тэрэнд одоо чи одоо миний нэрийг өгөөрэй гэж ингэж айлцсан. За энэ дагуу бол одоо цорж дондуу верчин бол богд намыг 7 настай байхад нь бол гэцэн самарыг яах нь өгсөн. Гэцэн самарыг өгөөд богд ламд бол лусан дав гэдэг нэрийг яасан байна уу? Хайрсан байдаг. Хайрсан байдаг. За ийм юм. За энэ бол ингээд яж байна. За мөн одоо богд ламын энэ одоо ном ёс бол үзлийн үүднээс бусад одоо номын ёсноос үлэм жалгаатай гэж ингэж үздэг. За дөрөв би хэлсэн төвдөл бол нямава, сачава, гарчтуга гэх мэт олон одоо номын ёс гарсан. Энэ мөгдөөс үзлийн талаар бол ялгамжаатай илүү юм а гэж. За үзлийн Бурхан багшийн зарилгын магад утгыг тайлбарлах иш башигтай нагаржунайгийн болон түүний шамрын одоо үзэл байна тийм ээ. Энэ юу гэхэлэр юмс бол нэрийтгэлийн суурьтлаас бүтсэн нь нэгэн хинч үгүй тоосны төдийч үгүй гэж. Юмс бол нэрийтгэлийн суурин дээр бүтэж оюуны талаас цааш одоо нэрийтсэн нэрийтгэл төдий зүйл байдаг гэж ингэж одоо энэ айлтсан энэ сургаалыг бол маш тодорхой одоо болгож ингэж айлтсан. За мөн одоо юмсын шүтэн барилгыг магдалж чадах юм бол одоо хоолсон чанарыг магдалж чаднаа. Хоолсон чанарыг магдалж чадах юм бол юмсын одоо шүтэн барилгыг магдалж чаднаа.
шүтэн байдлыг хаосн чанар чанар хоёрыг нэг нэгнийх нь одоо нотлохоо болж нэг нэгнийх нь утгаар явах нь одоо ингэж ойлгох. А мөн цаашаа болвол хаосн чанар шүтэн байдлыг хоёр нэгэн утгатай гэдэг энэ гүнзгий номыг бол богдлом яасан байна уу? Одоо гаргаж тайлж тавьсан. За ингээд богдломын одоо шав жалцвжи гэж одоо эренбүүчи бол жалцвжин гэгэм бол хэлж ирсэн. Богдломтой уулзаагүй байхад бол энэ гүнзгий үзлийг бол би ерөөсөн таамаглаж байгаагүй маа. Таамгийн төдэж одоо олж мдээгүй байлаа. Богдломтой уулзсны одоо ачаар богдломын шав болсноор энэ одоо гайхамшигтай гүн гүнзгий үзлийг одоо олж мэдлээ гэж ингэж айлтж ирсэн. За мөн одоо богдлом бол одоо энэ үзэл одоо тасархайтгын хязгаар мөнгөтгэн хязгаараас одоо ангижирсан одоо энэ төв үзлийг үзлийн тухай номлыг бол манчар бурханаас бол сонсч ирсэн. За анхандаа бол одоо лам омава гэдэг манчар бурханы нэгурыг болгоосон манчар бурхантай уулзсан ламаар бол дамжуулж энэ үзлийн номлол хийгээд тарины номыг сонсч ирсэн. За ингээд лам омава гэдэг одоо энэ ламаар бол одоо тэр манчар бурхныг бүтээх энэ одоо үйлсийг заалгаж энэ дагуу одоо манч бяцлал бүтээл хийж манчар бурхныгтай нэгуурыг болгоож манчар бурхантай одоо уулзсан байдаг. Хоёр хүн уулзаад өөдөөсөө хараад ярьж байгаа юм шиг ийм одоо манчар бурхантай бодтой уулзаж манчар бурханаас энэ одоо шүтэн барилга болон хоолсон чанарын номлыг сонссон. Ийм учраас богдломын энэ номлол дунд бол үзлийн хувьд ямар нэгэн алдаа унтгаа бол огтосон байхгүй гэж одоо хэлж болно. За мөн одоо манчар бурханы одоо ачин шүтэж олсон нийтийн бус одоо ийм үзэл бий богдломын. За энэ бол 800 тэргүүтэн мөрийн 3 эрхэм тэргүүтэн номнөр бол айлтсан байдаг. За энэ бол үзэгдлэн шүтэн барилгаар одоо юмс өөрийн мөн чанараа бүтсэн гэдэг хязгаарыг арилганаа гэнэ. Хоолсон чанараар огт байхгүй гэсэн хязгаарыг арилгаад хоолсон чанарыг уг гүрэн дургуулах ургуулах энэ одоо гайхамшигтай гүн гүнзгий номыг одоо богдлом одоо яасан байна уу? Гаргаж номонс. Энэ бол одоо богдломын одоо үзлийн цаашлуул одоо хэтрүүлэгч төв үзлийн одоо нийтийн бус ийм гайхамшигтай номлол гэж ингэж хэлж болох юм аа. За үүний дараа одоо явдлын тий бусад номын ясноос бол явдлын талаас одоо ялгамжаатай илүү гэж. За энэ дээр туган гэгэн айлдсан одоо туган дунтай гэдэг номон дээр бол айлдсан байна. Урдын төвдүүд бурхан багшийн одоо бяна ёсонд айлдсан сургаалыг одоо доод хөлгөнд хамааралтай дээд хөлгөнд хамааралгүй хэмээн машид гаргач хуврагын одоо явдлыг огоорч байсан гэж. Огоорч байсан. За тэр байтугай одоо ном тувцсыг одоо асан өмсдөг хүн сөөрс. За тэр байтугай одоо ном тувцсыг эсэгдэг оюутгч одоо хүн их цөөрсөн ийм одоо хэцүү цагт болов богдлом мэндэлж ингээд бурхны шинэ суур болвол одоо Бинаяс шахшаавадын суртгаал мөн гэдгийг болгоогоод ингээд одоо Бинаяс суурыг одоо цааз шаяг журмаар одоо нарийсгаж ингээд гарын агуулга болгон одоо анхааран агуулга болгож тогтоож өгсөн байна. За мөн одоо тарны ёсонд орохточ гэсэн бяна явдал мөрд орсны агаараас үүсгэл хийгээд төгсгөлийн зэрэг дэргүүтэн анхааран авч явдал мөрийг зөв ариун байлгах таллаар бол богдлом бол одоо энэ сугаал номлоо гаргад тавьсан. За ингээд бяна ёсны дээр одоо бодсодын самар за үүний дээр бол тарнын самар тэргүүтнийг одоо нүдний цэцгийн мэт одоо сагын хамгаалж ингэж энэ гурван самарыг бүрдүүлж сагж явах ёстой талаар бол сургасан байдаг богдломч гэсэн өөрөө энэ явдлыг яах нь одоо эргэжсэн энэ явдлаар одоо явж исэн ийм одоо гайхамшигтай лам юм аа.
За нөгөө талаар бол бясалгалын талаар одоо бусад ном ёсноос бясалгалын талаар бол бас ялгамжтай илүү гэж ингэж яах нь уу? Ингэж бол үздэг, ингэж үздэг. За төвдөд бол одоо 11 тийм одоо буруу даяан бясалгалын ёс дэлгэрсэн байсан. 11 одоо төрлийн. За жишээ нь бол одоо бодол бүхэн бол алгасрал мөн учраас орхих ёстой ч гэдэг юм уу, тийм ээ. За эгвэл үнийг бол бодол бүгэн одоо алгасрал төвчгдэх юм бол одоо бодлыг агуулахгүй, хоолсон чанарын одоо задлан шинжлэх бяцлагыг хийхгүй одоо олж чадахын үл олноо. Цаашлаар бол өгүүлсрийн одоо ээлт шалгуур энэ одоо юг олох. Тэгээд цаашаа гэгээх боломж байхгүй гэдгийг бол олон одоо учир шалтгааны үүднээс одоо номдож одоо хоригдсан байдаг. За энэ үед бол мөн одоо төвдөд бол бясалгал бол зөвхөн агуулан бясалгах буюу төвлөрөн бясалгах бясалгал төдий байх ёстой гэж үндслийн одоо бясалгал нөгөө шинжлэх бясалгалыг бол одоо гэмэл барих үүнийг одоо огоорох орхих ийм одоо явдал бол гарч ирсэн. За үүний бол богдлан болоо чивэлт хийгээд будангуйрал хоёрыг ялгаж чадлагүй нэг гэж үзэж ирсэн. Мөн одоо алгасрал хийгээд догшрал хоёрыг одоо нэг гэж үзэж ирсэн. За нарийн чивэлт гэдгийг одоо онж мэдээгүй тэргүүтэн мөн одоо энэ бясалгалын одоо энэ номлолд янз бүрийн эссэнсэн өгөөлө яхно андуурч мэдсэн ийм олон зүйлүүд гарч ирсэн. За ингээд одоо богдлам болол яасан байна уу? Энэ мөгдийг одоо ариутхан одоо шууж тунгааж арилгаж ингээд амьрлан оршихуйн бясалгал гэж юу юм? Үлэмж үсхүйн бясалгал гэж юу юм? Амьрлан оршихуй хийгээд үлэмж бясалгалыг одоо гүйцээж бүтээсний одоо хэмжээ ямар юм? За амьрлан оршихуйн бясалгалыг бүтээхэд ямар ямар одоо бэлтгэлийг хангах ёстой юм? За амьрлан оршихуйн бясалгалыг одоо бүтэхэд бүтхэн одоо урд шинж болж амьрлан оршихуй бүтээхэд бие хийгээс сэтгэлдэр ямар ямар одоо шинж тэмдгүүд гарах ёстой юм. За чивэлт гэж юу юм? Тогшролт гэж юу юм? За мөн одоо дам шишин буюу дурдл гэж юу юм? Мэдэмсэр гэж юу юм? Дурдл мэдэмсрээр одоо энэ юг чивэг тогших тэргүүтэн хэрхэн яаж дарах юм? За тэгээд амьрлан оршихуйг бол сэтгэлийн одоо семинар гэж тийм ээ. 9 үе шатаар хэрхэн яаж бүтээхүү? За мөн амьрлан оршихуйг бүтээхэд гардаг 5 гэм түүний өрөмдөг болсон одоо 8 хурм мэдхүү тэргүүтэн энэ бүгдийг бол яг одоо бурхны айлсан ариун самаадыг бүтээх энэ ёсны дагуу яах нь одоо зөв болгож ингэж одоо яасан байна уу? Айлцсан. Үүгээрэн бол одоо бурхан богдол намын энэ бясалгал бол бусад одоо энэ ёсны ном ёсны нэ бясалгалаас одоо үлэмж илүү юм аа гэж одоо хэлж болно. За мөн тарины талаас одоо ялгамжтай байдаг тийм ээ. Бусад номын ёсноос богдол намын энэ номын ёс тарины үүднээс ялгамжтай гэж. За бэлэг барамидын хөлгөн доод гурван тантрын одоо ёсон дээр заавал дээр үгүй тантрын одоо ёсыг одоо анхааран авч бясалгаж ээж мэдгэтхүний төвтгөр нарийн маш нарийн нэг одоо дарах арилах ёстой ингэж одоо
төгс гэгэрсэн бурхны утгыг олно гэж одоо номон дээр ясан байна уу? Номон дээр айлдсан байна. Айлдсан байна. Тэгэлэр нэг насанд нэг биеийн дээр бурхны утгыг одоо олоулдаг энэ ханшгүй дээд ёс яагаад энэ мэдгэтхүний төвтгийг түргэн арилгаад байгаа юм бэ? Үүний ялгамжаа юу юм бэ гэхлээр хамт одоо санжижинд яваа тийм ээ хам мэдгч хамт төрсэн одоо амгалангаар мэдгэтхүн хоолсон чанарыг онж мэддэгтэн бол энэ нь оршдөг юм аа. Тэгээд дээр үгүй одоо энэ тантрын хурц мэрэгэн одоо ухаанд юг үзэрвэр амгалан хоолсон хоёрыг одоо барилдуулж бяцлагдаг ийм одоо их нарийн гүн бяцлал байдаг. Тэгэхээр энэ амгалан хоолсон гэдгийн хоолсон гэдэг нь бол хэтрүүлэгч төв үзлийн одоо нарийн хоолсон чанарыг хэлж байгаа. Нарийн хоолсон чанарыг хэлж байгаа. Тэгэхээр энэ хэтрүүлэгч төв үзлийн нарийн хоолсон чанарыг бол богдлон болол яах нь түрэн хэлсэн одоо манчар бурхан дэргүүтэнд шүтчээж онтхойгүй зов олж үүнийг яах нь дэлгэрэнгүй одоо гүн нарийн тайлбарсан. Үгээрэн болол одоо богдломын номын ёс бол тарнийн хувьд авч үзэх юм бол үзлийн үүднээс яаж яануу үлэмж ялгаатай илүү болдог илүү байдаг. За юм. За хоёр дагарт бол тарнийн ёсонд бол одоо бурхны хоёр лагшин байгаа. За энэ дээр бол дүрс лагшин, номын лагшин гэж хоёр лагшин. Тэгвэл дүрс лагшин бүтээхийн одоо уг шалтгаан юу болдог юм бэ гэхэлэр элбийн бийг тийм ээ. Арилсан хийгээд арилаагүй элбийн бийг бүтээхэд бол харгалцдаг. За бурхны одоо номын лагшин бүтээхэд бол одоо юу вэ? Үлгэрийн одоо гэгэн гэрэл, утхын гэгэн гэрэл хоёрыг одоо анхааран авч бяцлагж ийж энэ одоо лагшин олдог. Нэгэсэндээ бол бурхны номын лагшингийн уг шалтгаан нь бол одоо үлгэрийн гэгэн гэрэл, утхын гэгэн гэрэл байдаг юм а гэж ингэж үздэг. За тэгвэл богдлон бол одоо энэ энэ элбийн биеийг бүтээх, бясалгам бүтээх энэ аргыг бол маш нарийн тайлбарсан. За богдлон бол 18 ботном цохиосон байдаг. Үүний бол 5-6 бот нь бол энэ самдуй бурхны бясалгал, бүтээл, за үүний бол зан үйлийн одоо ном байдаг. Энэ хүү одоо 3-р зэргийн үлгэрийн одоо гэгэн гэрэл юу нэг үлгэрийн одоо элбийн биеийг бүтээх энэ одоо нарийн аргыг болвол одоо самдын үндэсний ном гэж самдын зарчил гэдэг ном байна. Самдын үндэсний одоо ном бол за мөн одоо нагарж байгаа гэгэн түүний одоо шанарын одоо айлдсан ном их сурвалжтай тулган нэгсэндээ их сурвалжтай нь одоо сайтар тулгалж тэгээд нарийсгаж ингэж одоо дэлгэрэнгүй ном чадсан юм а. За энэ үед бол төвдөд бол самдын ёсонд одоо хамгийн дээд зэргээр одоо мэрэгдсэн марв гой тэргуутан одоо их гайхамшигтай бүтээлч нам нар байсан. За энэ намраас ч одоо илүү энэ одоо самдын номлыг ялангуяа одоо энэ элбийн биеийг одоо бясалгам бүтээх аргыг одоо онцгой тод нарийн одоо дэлгэрэнгүй номонсон үүгээрэн болвол одоо их гайхамшигтай юм аа гэж ингэж үздэг юм аа. За мөн одоо үүсгэл төгсгэлийн зэргийг бурхан багшийн айлсан тантрын одоо номлол байна тийм ээ. Тантрын номлол түүний тайлбар шалгуур төгс одоо бүтээлчдийн одоо ном сулартай нийцүүлж ингээд тод одоо дэлгэрэнгүй сайхан номонж ингэж өгсөн юм байдаг юм байдаг юм байдаг. За гүнтэнгийн бол одоо бас айлдсан байна. Гүнтэнгийн. За төвдөд бол Нямава, Сажава, Гаржидва, одоо Гэлэгва гэсэн ийм одоо олон одоо номын ёс дэлгэрсэн гэж. За эд бүгд бол хоорондоо эд бүгд бол явдал, бясалгал, одоо явдал, бясалгал үзлийн одоо үүднээс хоорондоо баг саг харилцсан адилгүй юм аа. За энэ бол яасан юм гэхээр энэ номыг ном ёсыг дагагч анхандаа бол энэ ном л хэрэггүй сайхан дэлгэрж исэн
сүүлдээ дагах шамдрын одоо үзэл бодлоос болж үзлийн хувьд бол яг нь одоо булангарцсан хэрцсэн юм юм. За тэгвэл богод ломын одоо номлол бол манчир урханд шүтэж одоо олсон, ялангуяа үзлийн номыг манчир урханд шүтэж олсон учраас энэ одоо богод ломын номын ёс бол үзэл хийгээд явдал хийгээд бясалгалын талд тэгээд судар тарины одоо номонд бол ямар ч алдаа омтхоо байхгүй ийм одоо ариун сайн ном бол юм а гэж ингэж болов яах нь магтан одоо сашаасан ийм байдаг. За ингээд одоо богод ломыг одоо нямава сажава гарчдгаа тэргүүтэн бусад номын ёсын тэргүүн зэрэглэлийн одоо эрдэмтэн мэргэд бол богод ломыг магтсан маш олон магтаалууд байдаг. Магтаалууд байдаг. За энэ магтаалууд бол одоо магтсан магтаал байна. Богод ломод одоо илгээсэн ийм сахитлын хэлбэрүүдээр бол байгаа. За энэ бүгдийн утга санаа юу юм бэ гэхлээр судар тарныг харшуулсан. Нууц тарны номыг амжиргааны ном төдий болгосон. А бинай ёсыг доройтуулсан. Энэ шашин хэцүү болсон. Энэ үед богод лом та мэндэлж шашныг аварсан агуу их үйлст юм а гэсэн ийм л одоо гол магтаалуудынх нь утга санаа яах нь байж байдаг. За энэ дундаас богод ломын одоо магтаалын хамгийн дээд магтаал бол одоо гүнтэн гэгэний айлдсан дод дондон буюу утга төгс магтаал гэж ийм магтаал байдаг. Энэ магтаалыг бол үзэхэд үнэхээр одоо богод ломыг бол гайхамшигтай тэр эрдмийн яах нь нарийн одоо олж магтсан ийм одоо магтаалууд байдаг юм аа. За ингээд одоо өнөөдөр бол богод ломын нирван дүрийг одоо үзүүлсэн ийм өдөр. Тэгээд богод лом бол энэ өвлийн тэргүүн сарын 25-ны өдөр одоо очир цавилгаагаар сууж ингээд гэгээн гэрэл одоо үнүлхэн одоо номын лагшин одоо элтэд бяслгаж за улмаар зуурдд болвол 30 лагшин 80 найргийн эрдэм одоо төгс жаргалангийн одоо лагшингаар бурхны хутгийг олсон. Богод ломын одоо нэг хувилгаан нь бол одоо энэ гандангийн орон Тэнгэрийн орон байна. Гандангийн түштийн одоо гандангийн орон Майдрын гэгэний хайцууд Жамбан Нямбу химээх нэгэн одоо бид судалж мэндэлсэн нөгөө нэг хувилгаан нь бол одоо Тансаг Болгоолтын орон гэдэг газар бол Жалбул Сингера гэдэг бурхан болж одоо ингээд заларсан хувилсан ийм одоо түүхтэй ийм учиртай юм аа. За ингээд одоо богд зонхоовын одоо нэг хамгийн одоо бас эрхэм багшийн нэг бол одоо Жавсан Эрендава гэж багш байдаг. Энэ Жавсан Эрендава энэ багш бол одоо богд зонхоовод шалгадгийн ухаан болсон одоо төв үзэл тэргүүтнийг одоо заасан ийм багш. За төвдөд бол одоо төв үзэл буюу хоолсон чанарын гүнзгийн номлолыг одоо гүнзгий мэддэг цөөхөн багш байсны нэг нь бол Жавсан Эрендава багш байдаг. Тэгээ ингээд Жавсан Эрендава бол богод лам шавдан бол одоо Мэгмэд Зэвийн 46-аасаг Дэмэд Чимби Умбо Чимбиан Дутун Мэлдо Жамза Сами Эндаг Ганжин Хайви Жавсан Тавгүй Жавцан Эрен Даваал Сулман дэв гэж ингэж одоо мэгцэм багштан Жавцан Эрен Даваа гэдэг багштан залбирал магтаалыг яасан байна уу? Биш цохож өргөсөн байгаа юм. Тэгээ Жавцан Эрен Даваа бол энэ залбирал магтаал бол надад нийцэхгүй ээ, надад таарахгүй. Харин лусан шавь лусан давг чамд бол таарах юм байна гэд Жавцан Эрен Даваал Сулман дэв гэдгийг одоо лусан давг ала шавлаа. Одоо цастын оройн мэрэгдийн дээд лусан дав гуйо сумаад гэрдээ залбирмуу гэдэг болгож өөрчлөөд ингээд богод ломд өөрт нь яасан байна уу? Энэ магтаалыг эргүүлж өргөсөн. За энэ мэгцэн бол ингэж гарсан ийм түүхтэй
Тэгээд мегмедзимийн 46-аас гэж мегмедзимийн гэдэг маань одоо зоригдлгүй амьдралын их сан 60-аас бурхан дэмж чимби умбож амби ингэш хэргүй айдлын ихэд манжуушри бурхан дутм мэлөө жомлоо самын дагаж дутмэн гэж шуламсын аймгийг хацралгүй даран цохогч очиргаан тэгээд ганжин хайв яж үзэн зонхоо сосдын сосдын одоо ороо мэрэгд носон давгэ сумадын гэрдийн өлмид мөргмүү химэн сэн ийм одоо залбир юм аа. За ингээд одоо 16 дугаар зууны одоо дэд тагсаас эхлээд Монгол даяар одоо шарын шашин богд сонховын одоо номлол дэлгэрсэн. Энийг бол та бүхэн бас түүхэн дээр мэдчихэж байгаа. За Монгол бол одоо зүүн Монгол, баруун Монгол гэж хоёр хуваагдчихсан. Хоёр хуваагдчихсан. За зүүн Монгол нь бол зүүн гар баруун гар гэж хоёр хуваагдчихсан. За зүүн гарын Монгол гэвэл хал хорин хай. За тэгээд сахарыг бол хэлж байгаа. 103 түмэн. За баруун 3 түмэн гэдэг бол ордос түмэд тэгээд яаж байна уу? Юншэбу энийг одоо 3 түмэн байна. За баруун Монголын одоо 4 түмэн гэж 4 ойрт. Энэ бүгд цөмөрөн бол одоо бурхны шашинтай байсан. Шин бол одоо захрын түмэн засаг таан байж байна. За мөн төмдийн алтан хаан ананд. За тэгээд ордсын одоо хөвтөгтэйсэн хун тайж. За халахын одоо автайсан хаан. За ингээд одоо баруун Монголын одоо Куш хаан тэргүүтэн Монголын энэ хаадууд бол цөмөрөө нэгэн зэрэг одоо энэ шарын шашныг юм уу одоо хүлэн авч ингээд бүхний шашинд орж ирсэн ийм түүх байгаа юм. За энэ үед бол энэ хаадууд улс төрийн өөр өөрийн одоо эрх мэдэлтэй ийм нэгдмэл ус байдалтай байсан ч гэсэн шарын шашин хэмээх одоо энэ сайн номлолыг авснараа оюун санааны хувьд бол инх нэгдмэл нэгэн одоо шашин соёлтой нэгэн зан заншилтай ийм бол чадсан ийм учиртай. За тэгээд Монголын одоо хаад нийгэм улс төрийг Монголын хаадууд нийгэм улс төрийг удирдахтаа борлуул хос ёсны сургаалаар одоо улс орноо удирдах байсан ийм түүхтэй. За ингээд одоо Хувилай хааны одоо цагаан дөөгүүд байгаа шүү дээ. Номын цасаг үгүй болвас ард түмэн там дунм үе гэж. Хааны цасаг үгүй болвас ард түмэн үймсмүү гэж ингэж хэлсэн. Тэгэхээр номын засгаар одоо ард түмний сэтгэлийг одоо синхруулах, номтгох, хааны засгаар ард түмний бие хэл хоёрыг номтгох ийм одоо хос ёсны сургаалыг баримталж байсан гэж хэлж болно. За нөгөө талаар бол одоо бурхны шашин монголчуудын ёс суртахууны хэм хэмжээ болохын дээр нийгмийн амьдрал тэгээд соёл түүх зан заншилт бол онцгой чухал үүргийг гүйцэтгэж ирсэн юм шүү. За мөн одоо Монголын улс төрийн одоо дөрөлтөл буурал тэмцэл тулаан за мөн одоо яаж яа нү тэмцэл тулаан заамун одоо эв нэгдлээ алдах энэ үед бол бурхны шашин болвол эв нэгдэл энэрэнгүй ёс зарчим за дээрэс нь бол яаж яа нү хүсэл төвчээрийн одоо их гол хүч болж ингэж явсан ийм түүхтэй юм аа. За ингээд та бүгдтэй одоо энэ дүүцэн өдрийн мэндийг одоо дахин дэвшүүлээ. Тэгээд одоо зулаан сайн өргөөрэй, мэгзмэн сайн уншаарай, амтан тустай сайн үүлийг үтгэж энэ өдрийг өнгөрөөгөрэй гэж ингэж одоо ерөөлийг тайлбий. За ингээд миний хэлэх ярих юм ингээд өндөрлж байна. За баярлалаа.
бурхны шашны гэлгүй ёс буюу шар малгайдны шашны номын ёсыг үнслэгч 2 дугаар ялгуусан эмэг бог зохиогоо гин талаар дэлгэрэнгүй сайхан тайлбар тавьж өгсөн Монголын бурхны шашны дуу гандан тэгшлийн эдийн даалан багштай баярлаа. Үржилүүлэн лам хувргуу сөсгдөн олон та бүхэнд гандан тавчаатай барилгатай мэгзмийн тайлбар насны гурван бурхны тарны лүн мэгзмийн лүн айлтж өгнө хэмээн шашны дээд сургуулийн багш Ларамб хэргийн тухайд алдрын дуутахад жавдан дурж багшаага залж байна. Ой,
Yeah,
Чанчо бардо дани чавсо че Таги чуша чиби цо нам че Доло панчара санче дубара шок Санче чудан цо че чо нам ла
Чанчо барто дани чавсоче, таги чеше джебе цонамже, додло панчара санжен дубарашок, санже чудан цоже чонамла, Чанчу барду дани чавсу че, таги чуши дживи цунам че, додло панчара санчен дубаршу. Адаламе медами ганче, вамбутан, чеджен ласа, чуджи чула, чава, чавана. Санджи сумба рабду шишан, деви чурчурва, деда шеджи дамби чунан, чирне дирше. Наму тая геда лудан, нючен ган, тулан дайдан, мие кенам дан, тоба кунче данан чезам. Тамджи гидо таги чутен до. Ранжан сонро кунла дайве мия касан тарван тубе чунгоч. Цебе чубе тамке цеба е садзе шине намдла сованде. Зауну дуры бог зонхо дейцин золи хорон тавны билдик цэ удры мэндиг ирхим тау гудэ дэвшуэлжуэн. Дэ уну дуры Золин 25 гэж монголчууд дээр үеэс бэлгшээн энэ өдөр буян шамддаг ийм дүүчийн өдөр тохиож байна. Энэ өдөр бид бүгдээрээ аль чадлаараа буянд хичээж өөрийн өнгөрсөнд алдаа гарсан бол түүнийгээ засаж залруулах ирээдүйн сайн сайхны төлөө өөртөө түүнийг Мэдээж сайн сайхан юм уг шалтгаангүйгээр гарахгүй учраас тэдгэрийн уг шалтгааныг өөртөө бий болгоход бусад өдрүүтэй харьцуулахад онцгой юм өдрөө яагаад их дүүчийн өдөр. Зулын 25-ны их дүүчийн өдрийн арга хэмжээ энэ хүрээнд одоо Монголын бурхан шашны төв гандан тишлийн хийдийн захиргаанаас одоо өчүүхэн намайг гандан тавьж юм аа гэж одоо төс баясгалангийн олон тэнгэрт хэмээх багшийгаа бяцлагдав багшийн үгзөр гэдэг за энэ залбирлын тухай ингээ ярих хэрэгтэй гэж одоо айлцсан байгаа. Тэгээд би хамлонгоо ямар таалттай байгаа бол гэж хэртэл асуусан. Тэгээд хамлонгоо энэ дуу та бүхэн хийгэрэй гэж айлцсан гэд ингээд би өнөөдөр аль чадлаараа бурхны шашинд тэр тусмаа богдломын шашинд өрийн чадлараа нь хувь нэмэр оруулах ийм үүрэгтэй хүний хувьд өнөөдөр ном ярихаар ингээд би цугласан байна. Та бүхэн түрүүнд би дууг нь уншсан гэхдээ мэдээгүй хүн байвал яа ном сонсох нэг цаг 30 минут орчин болох байх. Энэ хугацаанд өрийн сэтгэлийг юу л бодвол бодог гэж аяар нь орхих биш. Яг сонсч байгаа номондоо чиглүүлж анхаарч ингээд сонсох юм бол цаг 30 минут нэг талаас урт боловч нөгөө талаар хорхон зурал өнгөрчин гэвч түнэс гарах үр дүн хэдийн хугацаанд хүнд өрөө өгөөж өгөх вэ? Хүнд ач тусаа өгөхдөө богнох хугацаанд байх уу, их байх уу, бага байх уу гэдэг нь тухайн цаг минут их зарцуулсанаас болохгүй тэр хугацаанд хүн өөрөө ямар сэтгэлээр сонссон, сэтгэлийн хэр төвлөрөөд сонссон, зоригдол нь юу байсан гэдгээс хамаарх учраас өнөөдрийн энэ цөөхөн хоромд та бүхэн би өөрийн энэ насны ээжийн ачигийг хариулж чадсан уу? Би өөрийн энэ насны ээж ав тэргүүтээ ачтыг хүмүүсийнхаа хамгийн наандаж цаашлах юм бол өнөөдөр би танихгүй байгаач урд насны маань ээж минь болж явсан. Өнөөдөр миний ойр орчим зөндөл хүмүүс бүгд л байгаа. Ийм учраас их болсон амтун бүгдэд би тус болох юмсан. Тэхийн тулд ийм байдлаар чадахгүй юм чинь өөрийн биехэл сэтгэлийн
явдал мөрөө улам дээшлүүлж, Бурхан багш бүгд зөвхөн дээдс өнөөдөр цохол үзүүлсэн адил ийм гэгэрл юм сайжрах энэ зам мөрийн дээд болсон Бурханы хотыг олъё. Ингэж Бурханы хотыг олохын тулд өнөөдрийн номыг сонсъё гэж бодож суух юм бол төрөөч хийсэн хугацаа нь хэдийн 1 цаг гарan болооч түнээс гарах ач тус үр дүн цаглашгүй хэмжихий арахгүй гэж альцсан байдаг болохоор та бүхэн үүн дээр анхаараарэ. Өнөөдөр Бог Зунхуул намын 40 өдөр тохиолдуулаад одоо гандан хийдээс маань гандал хавжаамаа буюу төс баясгалангийн олон тэнгэр тэмээх төс баясгалангийн орны олон тэнгэр тэмээх энэ залбирлыг одоо сонсох хэсэг хүмүүст ярих хэрэгтэй гэсэн байгаа. Энэ нь цаанаа бас их учир уйлдаатай учрыг шалтгаантай бэлэг дэмрэлтэй ийм тохироо гэж би хувьдаа тухайн үед сонсоход бодж байла. Яагаад вэ гэхээр өнөөдөр Богдломын 40 өдөр төс баясгалангийн орны олон тэнгэрт хэмээх бидний ярих гэж байгаа энэ ном маань өөрийн багшийг хэрвээ өнөөдөр аль нэг багштай багшийн барилга байгаагүй бол магадгүй Бог Зунхуу дээцийг өрн залаад өөрийн өмнө огторгүй залж байгаад буюу хураах өөрийн зүгээс хийсэн алдаа гэмээ намжлах гихмэд эдгээр ансуудыг бүрдүүлээд энэ бүгдийг багтаасан ийм залбирал байгаа энэ ном товчтой Бог Зунхуу дээцийг өмнө залж яваад залбирч байгаа ийм залбирал. Тэгвэл Бог Зунхуу дээцийн оо нирван дөр үзүүлсэн энэ бэлэгт өдөр бид Бог Зунхуу дээцийг өмнө огторгуудаа өрн залаад хэл хүн аль чадлаараа хэлээ сонсчгүй хүн та бүгд өөрсдийн оо авиас өмнө дадуулсан хэр байгаа түүнээсээ хамаарад багч гисэн өмнө залж яваад залбирч энэ номонд гарч байгаа адил бодож чадах юм бол бид Бог Зунхуу дээц одоо залбирсан олон залбирал дундаас бас онцгой нэг залбирал болно. Тэгвэл Бог Зунхуу дээцэд яагаад залбирх хэрэгтэй болов? Бурхан залбирна гэхгүй яагаад Бог Зунхуу дээц залбир? Бог Зунхуу дээц чинь Бурхан муу юм уу гэсэн ийм бас эргэлзээ мэдээж асуулт ирэх байх л та. Тэгэхээр эхэнд нь бол яагаад Бог Зунхуу залбирх хэрэгтэй болсон бэ гэдэг дээр Бог Зунхуу Манчир Бурхан иглийн буюу хүний дүрээр заларсан дүрн. Ийм учраас гадна харагдах байдал нь ердийн нэг хүн юм шиг боловч бодит байдал дээр Манчир Бурхан байсан юм аа. Бодит байдал дээр Жарисэг Бурхан, бодит байдал дээр Очирвон Бурхан байсан юм аа гэж ингэж альцсан байдаг. Энэ хин альцсан бэ гэхлээр эхлээд бодит байдал дээр Манчир Бурхан байсан юм аа гэдгийг Бурхан багш альцсан байгаа. Бурхан багш Манчир Бурхан өөрийнх нь хажууд шадар шавийн байдлаар заларсан байх үед Манчир Бурхан тандад альцсан байдаг шүү дээ. Ирээдүйд цөөн цагт өөрө гандангийн оронд очиж шашин амтны тусыг бүтээгээрээ энэ одоо жимбэ юм буюу зөөлөн ихшиг гэж Манчир Бурхан байна. Ирээдүйд цастын оронд лусан гэж алдартай төрөл болгоод цохол үзүүлж гандан хийдийг байгуулна гэх тэргүүтэ бошигл үндэн айлцсан. Тэр бошигл үндэнгийн дагуу Манчир Бурхан одоо 1357 онд Бог Зунхуйн дүрээр заларсан ийм гэж номонд айлцсан байдаг. Бурханы айлцсан айл дүрийн дагуу бодож бясалгаад яг үнэхээр ингэсэн байна гэдгийг гаран дээрээ тавиад юм харж байгаа шиг болгоосон мэрэгдүүд хүртэл зөндөө энэ хугацаанд өөрөө болгоогоод айлдж үлдээсэн ч бас байна. Цахар гівшийн номтрод айлдсан байдаг. Бог Зунхуу ламын аав нь өдөр болон Жамбал Санчит гэж номыг өдрийн амны уншлаг болгосон ийм хүн байсан байлээ. Гэт нэг шин зүүдэнд нь одоо утай гэж уулнаас утайгаас ирсэн гэж 33-т орны ийм модны навчин хээтэ номын хувцыг асаасан хүн ирээд
би танай байран түр бай, байраа түр надад өгөөч гэж хэлээд гэрийнхэн ороод үүдэг орон хэсгээр ороо явчиж байгаагаар ингээд зүүдэлсэн байдаг. Тэг өглөөс ирээд би жамбал санчдыг өдөр болгон уншдаг болохоор Манчир бурхан намайг ивээсэн болов гэж бодсон гэдэг. Гэвч тэр нь Манчир бурхан тэдний хүүн болж одоо мэдлэг цохиолыг үзүүлэхийн урдын шинж байсан гэж альддаг. Юунгээр Манчир бурхан бог зохийн дүрээр заларсан. Нөгөө тэгүр ээж нь нэг шин зүүдэлдэг. Нэг талд олон ээжүүд игнээ суудсан. Тэ хоёр талаас хоёр тэнгийн хөвгүн охид болтой. Хоёр одоо талаас эрэгтэй эмэгтэй хоёр дүртэй ийм хүн уулзаад тэгээд асуугаад байна гэвэл энэ болох уу гэхлээр нэг нь болохгүй гэд янз бүрийн гэмт хочоод зөвшөөрөхгүй байгаад бог зонхын ээж дээр ирээд энэ болох уу гэхэд болон болно гэж ингэж инээмсэглэж хүлээж авч ийсэн ийм зүйлийг зүудэлдэг юм байна. Ингээд тодорхой хугацааны дараа ахаад Жарису бурхан залрах гээд байна гэд хүмүүс цогцолсон дунд ээж нь бас байж гин. Тэгээд Жарису бурхан хаан залрах гэдэг юм бол гээд өөр эргэн тойронд хараад байсан Жарису бурхан харагддгүй. Дээшээ октргуураа хартал октргуугаас Жарису бурхан доошлоод октргуугаас доошид заларч байгаа ээж нь ганцаараа хараад ингээд Жарису бурхан доошлохын хэрээр улам жижигэрсэр жижигэрсэр тохоод ине болоод ээжийнх нь биен шингэчихлээ гэж ингэж зүудэлдэг. Тэр даруйд хүмүүс өө Жарису бурхан энд байна штэ гэдэг ээжийг нь өргөж хөндлөж байна гэж ингэж зүудэлсэн байдаг. Тэгэхээр төрөөчийн энэ болж байгаа гэж талд суусан ээжүүд дундаас бог зонхо ээжийг сонгож явсан бол Манчир бурхан Жарису бурхан бог зонхын дүрээ залрах гээд одоо ээжийг нь сонгож байсны шинж байжээ. Дараа нь ээжийн хөвлөд одоо заларч буусны ийм одоо бэлэг дэмбрэлийг зүүдэнд нь үзүүлсэн нь бол тэр шинжийг үзүүлсэн саний ээжийн биед Жарису бурхан орж байгаа энэ зүдээр бас нотлон гэж цахар гэвш альцсан байдаг. Ингээд лагшин мэдлэх төхөөд нэг шүн зүүдлэхэд тэнгэрийн хөвгүүд ахиж ирээд энэ түлхүүр барьцсан. Тэгээ бог зонхой ээжийн одоо гиз хөвлийг нь түлхүүрээ хийгээд эргүүлсэн чинь онгоогдоод үүдэн нэгдээд нөгөө тохой дайны хэмжээтэй биендээ шингэсэн бурхан тэндээс дош одоо хөвлийгээс нь гарч тэнгэрийн хөвгүүд санскрит хэлээр угаалгын номыг уншин харшаанаар лагшингийн угааж бичвэн гэж ингээд зүудэлдэг. Ингээд төд удалгүй бүгд зонхоо ээжийн хөвлийгээс лагшин мэндэлсэн. Энэ бүгдээр Жарису бурхан хүний дүрээр заларсан гэдгийг нотлохоо гэж цахар гвш маань альцсан байдаг. За үүнээс гадна Очирон бурхан аав нэгшин зүудэлдэг. Очирон бурхан Жанлужин гэж өөрийн орноос амьтанд хорлоод байгаа амьтдыг одоо даран цохиодог баруун мотортойгоо очроо шидсэн чинь тэр очир нь явсаар угаад богдламын ээжийн гизэн шингэчихлээ гизүүдлээ даав нөглөө босоод манад нөхөч чадалтай хүү төрөх юм болов гэж бодсон гэдэг. Гэвч тэр нь очирон бурхан богд зонхо дүрээр заларах байгаа гэдгийн ийм нотлогоо байсан гэж альцсан байдаг. За энэ яриага бүгдийг хураангуулад ягаад бог зонхо залрах болвоо залбирах болвоо гэхээр бог зонхо маань Жарису бурхан Манчир бурхан Очирон бурхан гурвлангийн нэг мөн чанартай. Ийм учраас бог зонхо залрах юм бол энэ гурван бурхан гурвлан залбирсан ийм ач тус гарна. Жарису бурхан бол бурхан бүгдийн энэрхүү сэтгэлийн мөн чанар. Учираас Жарису бурханд залурчгоо гэдгээр энэрхүү сэтгэл бүгдийн гол бэлэгдэл болсон бурханд залурчгоо нэг язгуур нэг төрөл болж байгаа. Түүнээс гадна Манчир бурхан маань бол бурхан бүгдийн болгоол энгийнээр юмыг мэдэх оюуны одоо бэлэгдэл бурхан бүгдийн юмыг болгож байгаа оюун ухаан төрсөн тодорхоор Манчир бурхан тодордог гэж альцсан байдаг. Ийм учраас
Бурхан бүгдийн юмыг онж мэдсэн оюун ухаан дүрсэн тодорсон Манчир Бурхан гэдгээр Манчир Бурхан залурхад Бурхан бүгдийн болгоол оюуны бэлэгдэл Бурхан залурчгаагаар яг нэг төрөл нэг хэсгийн Бурхтын бүгдийн одоо айц чанарууд тэнд багтж байна. Очрон Бурхан маань Бурхан бүгдийн хүч чадлын бэлэгдэл Бурхан бүгдийн хүч чадал дүрсэн тодорхойд очрон Бурхан болон тодорсон. Ийм учраас очрон Бурхан залурхад Бурхан бүгдийн хүч чадлын одоо агуулсан хүч чадлын бэлэгдэл болсон Бурханд залурч байгаа. Энэ бас нэг төрөл язгуур. Ингээд язгуурын 3 язгуур. Язгуурын 3 Бурхан маань бол Жаресиг Манчир очрон 3 Бурхан байгаа учраас язгуурын 3 Бурханд залурхад 3 төрөл ангил тувааж байгаа. Тэр бүгдийн айцч ялуу багцсан байдаг учраас тэр 3 хүний дүрээр заларсан бүгд зонхоо залурхад язгуурын 3 Бурхан цаашлаа Бурхан бүгдийн айцч ялуу ирэх юм ач холбогдолтой учраас бүгд зонхоо залбирэн сүсгэлэхэд язгуурын 3 Бурхан цаашлаа Бурхан бүгдийн 3 ангил гэдэг юм уу 3 талаас нь айцч ялуу энерги бүгд нь оршиж өрөө хүртэх ийм ач тустай ийм учраас бүгд зонхоо залурх хэрэгтэй болсон гэж байна. За залурх хэрэгтэй гэдэг нь хүн өөрөө амглан хүсэж байвал хүн өөрөө хүсвэл бүгд зонхоо залбираад энэ саний айдас жанлуу ач тусыг хүртээд үр дүн гарсан мэрэгдүүд өөрсдөө айлцсан юм байдаг. Тэрний нэг жишээ бол Жава Биса бол усан дондоо гэж дээдсэн байна. Хадуу Санжээ Иши гэж дээдсэн байна. Эдгээр дээдсүүдийн айлдвард бол өөрийн багшийг бог зонхын дүрээр ялгалгүй нэг мөн чанартай барьж залбран сүсгэлж нэг удаа биш өдөр бүр үг төдий биш утгыг нь бодон зүгээр нэг явал яг залбирсан ч яах вэ болсон ч яах вэ гэсэн байдлаар биш нэгэн үзүр сүжгээр ингэж залбирч анхааран авсны үр дүнд би ийм ийм эрдэмэг оллоо ийм ийм бэрхшээл зовлонгоос би ангижирч чадлаа гэж ингэж өөрсдөө айлдсан байдаг. Энэ талаас бог зонхоо залбирах хэрэгтэй гэж мэрэгдүүдийн айлдсан байгаа нэг их сурвалж энэ. За тэгвэл бог зонхоо залбирсан залбирал олон байдгаас өнөөдрийн гандал хавжамаа буюу төс босголынгийн орны олон тэнгэр тэмээх энэ залбирал маань анх хэн айлдсан бэ гэхээр бог зонхоо дээдс маань сүлд Аханда бол Манчир Бурхантай шууд уулзаж араа чадаагүй цохилыг үзүүлж байсан ч сүүлд бол Манчир Бурхан өөрт нь бодитоор тодорч Манчир Бурханы айлдвар сургаалыг сонсож зарим өмнө заларсан мэрэгдийн ном бүтээлд байгаагүй олон нарийн увьцсуудыг Манчир Бурхан бог зонхоо бодитоор шууд өөрт нь айлдж бог зонхоо түүнийг үсгэн буулгаж ингэж хойч үе бидэнд дамжуулж харилсан юм ачтай. Тэгвэл Манчир Бурхан бог зонхоод айлдаж харилсан Манчир Бурхан одоо зохиогч нь гэж үзэхээр ийм одоо залбирал энэ залбирал маань одоо сонсголоор дамжсан буюу тухайн үед үсгэн буугаагүй байж Манчир Бурхан айлддаг бог зонхоод сонсч яваад бүгдийг тогтоогоод дараагийн шавьда айлддаг шавь нахаад тогтоож яваад дараагийн шавьда айлддаг түүнээс үсгэн буулгаж харж уншдаг ийм биш байж хэрвээ үсгэн буугаагүй байхдаа ер нь бол айцч ялуу илүү байдаг гээд сүлд мэрэгдүү шавнартаа дамжуу шавь нахаа шавдаа дамжуулж яваад хайтуу санжи ишээ гэж энэ дээдсийн үед хүмүүсийн сонссон зарим нь өөр өөр болоод зарим хүмүүс дутуу сонссон зарим хүмүүс сонсоод тогтоосон байгаа нь яхан зөрүүтэй эдэр ийм болох гим одоо гарч мэдхэр байгаад үнийг үсгэн болохгүй бол мадаггүй ийм юм болохгүй одоо мадагтай гэх юм уу маргаантай болж мэдхийн байна гэд хайдуу санжийн иши үсгэн болгосон ийм залбирал байгаа. За тэгвэл гандал хавжаа маань юу гэж эхэлдэг вэ гэхээр гандал хавжаа гонжи тувааны рагур шосро бондэч үсэн зэр чожиж явгоо гүнчин лусанд сарадан жава нэдр шихсүү соол гэж ихний шүлэг. Ер нь гандал хавжаа маань 8 шүлэг ийм залбирал. За эхний шүлэг дээр гандангийн орн төс басгалантын орн гэж хүслийн орны одоо 6 тэнгэрийн орн байдгийн дороос 4-р тэнгэрийн орн байгаа Мадрингийн заларч хаа ийм орн бурхан багш өмнө замбуулан залрахын өмнө энэ
гандан буюу төгс баясгалантын оронд саатаж дэдийн номыг айлдж байгаад зам болонд Махамаяа хатны хөвгүүн болох цохолыг үзүүлээ залархад Майдрин гээгэн дараа нь ертөнцөд залрах бурхан учраас гандангийн оронд бурхан багшийг оролж гандангийн оронд ном номлон үлдсэн гэж альцсан байдаг. За ингээд эхний мөрийг дөрвөн шат буюу эхний шүлгийг унших үед та бүхэн миний ярьж байгааг одоо сэтгэлдээ төсөөлөд байх хэрэгтэй шүү. Гандангийн орон гэж бидний байгаагаас бүр одоо окторгүй тогтсон, агаар тогтсон төс байсгалантын орон гэж одоо ийм л орон байвал мөн сайхнаа гэдэг олон шинжийг бүрдсэн орон байна. Тэр орны голд нь Майдар бурхан номоо айлдж байгаа Ядгаа Чэнзэнлэн гэж манай Ядгаа Чэнзэнлэн татсан маань тэр орны нэр ижлэхэн байгаа. Ядгаа Чэнзэнлэн гэж ном айлдтын номын хүрээн тэр хүрээн дунд Мадрин гэгэн номоо номлоод залгч байна. Мадрин гэгэний ном номлож гоод шамнырийн дунд ном Мадрин гэгэнээс ном сонсож гоо шамнырийн дунд нагарж байна богд асангаа богд басуу вандуу тэргүүтээ Тэр тусмаа бог зохо хайдвжээ хайдуурын мочи жалцуурын мочи гитэргүүтээ шавнар өөрийнх нь номыг сонсож одоо бог зохолом нирван дөрв үзүүлээд энэ өдөр нирван дөрв үзүүлээд гандангийн оронд мадрингийнхээ хажууд заларсан байгаа. Бог зохоч гэсэн тэн заларсан садч байна. Би өөрөө бас тэр оронд очицсан мадрингийнхээс ном сонсож байна гэж тав хүн төсөөлж чадвал төсөөлөөрэй. Анхим бол ирээдүйд Мадрин гэгэнийг ертөнцөд залрахаас өмнө энэ зовлонгоос ангижир чадаагүй байвал тэр үед Мадрин гэгэнтэй уулзах, уулзаад айлдвар сургаалын өөрөө шууд ойлгох ийм бэлэг дэмбрэлийг жигдэлдэг гэж номон дээр альцсан байдаг. Тийм учраас та бүхэн гандангийн оронд Мадрин гэгэний ном альтж байгаа хүрээний дотор ном сонсоод байна гэж төсөөлөн боддоо. Мадрин гэгэний гандал хавжаа гонжи тугаанэ гэж төс баясгалан долон тэнгэрийн ихтгэлтийн зүрхнээс гэж байгаа. За би үг бүрчлээ яваад бол цаг таавал араа амжихгүй байх. Тийм болохоор жаахан утгыг нь томчлоод ярья. Эхний мөрд утга нь юу гэж гарч байна гэхээр гандангийн оронд заларсан байгаа Мадр бурханы зүрхэнд одоо далаа өвш жедо өвш тэргүүтэ дээц багш нар Бог зунхуйн дүрээр Бог зунхуй баруун үлмийн харалдаа залсан байдаг жалцвж жалцуурын бочий гэж шавийн дүрээр багш маань хадуурын бочигийн шавийн дүрээр нэг багш маань гурван хуйлаад одоо багш Бог зунхуй хоёр шавгад гурван одоо багш шавийн дүрээр Мадрин гэгэний зүрхэнд ийм байдлаар заларч байна гэд одоо төсөөлөх хэрэгтэй. Ингээд төсөөлж байгаад Мадрин гэгэний зүрхнээс гэрэл цацарч Мадрин гэгэний зүрхнээс цацарсан гэрэл дунд багш Бог зунхуй ламын дүрээр хэрвээ энэ насны би одоо ямарч багшд барилга бариаггүйгүй л зөвхөн Бог зунхуй хоёр шави хамтар заларч байна гэж бодоход болно гэдэг. За цацарж байгаа гэрэл дунд багш Бог зунхуйн дүрээр эхлээд багш Бог зунхуйн дүрээр наашлаад хоёр шавь багш хоёр шавийн дүрээр ингээд наашлахын хэрээр Бог зунхуй голд нь хоёр шавь нь хоёр хажуу талд нь ийм байдлаар одоо авралын орон наашлаад гандангийн орноос доош асаар байгаад миний дээр окторгод агарт байгаа шин тарааг овоосон юм шиг цав цагаан үүлэн дээр Бог зунхуй хоёр шавийн хамт залрлаа гэж ингэж бодож байгаа. Та бүхэн гандангийн орноос нааша залраад өөрийн агаар тугаа дээр агаар тугаа үүлэн дээр залрлаа гэдэг төсөөлөн боддоо. Одоо дараагийн долоон шүлгийн ном бол буян хурааж нүлийн амжилахын арга болсон. Одоо долоон гишүүн гэдэг
нэг шүлэг болгонд нэг нэг гишүүнийг гаргасан байгаа. За 7 гишүүн маань ихэнх хүмүүс мэдэндээ эхлээд мөргөл байгаа. Мөргөл. Хоёрт нь тахил өргөх байгаа. Тахил өргөх. Гуравт нь наминчилгаа. Дөрөвт нь даган байсах. Даган байсах гэж байна. Тавт нь болохоор номын хурдыг эргүүлэхэд сануулах. Ном альдачээ гэж айлтгах. Энэ тавдах гишүүн. Зургаатх нь мөн гослонгоос үл гэтлэхэд соёрхлыг талвах гэж энэ нь улд амьтны тусын тулд одоо таалал болох цохолыг битгий үзүүлээчээ. Үлми бат садч харилаачээ гэж айлтгал өрхийг хэлж байгаа. Зургаатх нь энэ. Долоотх нь буйнаа зориулах гэж. За энэ долоогийн дистралар авгийн зургаатх гэхдээ төс баясгалангийн орны олон тэнгэрт хэмээх энэ залбирал дээр хамгийн ихэнд нь авсан байгаа. Одоо уншлага нь Дүнжийн Навхар Синте Бадаэд Живзун Лама Живи Зунгуржин Даглуу Дадви Судмам Шинчагдуу Дамбаж Ячир Галжир Шүхсүү Суул гэж уншиж байгаа. За энэ үед агаарт үүлэн дээр заларсан байгаа багш Бог Зунхуу хоёр шавьын дөрөөр заларсан байгаа. Одоо авралын орондоо өөрийн зүгээс Синти буюу арслан суудлыг өргөж байгаа. Өргөхдөө өмнөний окторгоод ихлээр өөрийн хүмсэгний харалтаа орон зайд дээр дорн хол ойрн сонод мөрөхөд гарын үзор арай хүрхээргүй ийм орон зайд өөрийн хувьд голдон том хоёр талд нь хоёр жижиг арай дор ийм гурван суудлыг үүлэн дээр заларсан авралын орондоо миний өмнөний окторгоод энэ суудл дээр шашны дэлгэрүүлэхийн тулд миний сэтгэл сүжгийн буйны дээд орон болж та залран олон галавт оршин сойрхооч ээ гэж айлтхан ингэж өгнөө сэнти өргөж байгаа. Ингэж сэнти өргөхөд үүлэн дээр заларсан бош бог зонхов хоёр шавь хамтар таалан одоо тэги тэги гэж одоо болгоож инээр сасан байдлаар доошлоод доошлосоор угаад миний өмнө өргсөн байгаа сэнти дээр заларлаа гэж боддог. За сэнти нуга арслан суудл байгаагийн дээр лихуу цэцгэн дэвсгэр байгаа. Бад түүний дээр саран дэвсгэр лихуу цэцэг саран дэвсгэр дээр голдон дээр арай том суудл дээр нь багш бог зохиоломи дүрээр дош сорого түн дээр саатла дуутлын хоёр жижиг суудл сентин дээр хоёр шивэн заларлаа гэж ингэж бодох хэрэгтэй байгаа. За та бүхэн энэ үед өрийн зүрхнээс гэлэн номын хувцастай гэлэн хүмүүс сентиг тал талаас нь түшээд өмнөний окторгод хол ойр дээр дорын төрөнд ярсан айдл ингээд өргөөд байршууллаа. Ингээд байршуулад өрийн зүгээс юу гэж айлдах уу төрөөч хэлснээр та шашны дэлгэрүүлэхийн тулд хамаг амтны тусвахын тулд миний сүжгийн миний оюуны сүжгийн буйны дээд орон болж олон галавт оршин сойрхооч ээ гэж сэтгэлээсээ одоо гуйх хэрэгтэй. Ингээд гуйхад өргсөн байгаа синте дээр инээмсэгсэн байдалтайгаар заларлаа гэд энэний нэг төсөөлөн боддоо. Энэ дэр нэг зүйл тодруулж хэлэхэд Живзун Лама Живи Зумуржин гэтлгийч багш инээмсэглсэн мишисэн дүртэйгээр миний одоо шашин дэлгэрүүлэхийн тулд миний оюуны сүжгийн орон болж та заларч оршин сойрхооч ээ гэж айлтгаж байгаа нь бол инээмсэглсэн дүртэй гэдэг дээр их анс байгаа. Бид нар шинэ одоо аав ээж хүмүүс мэднэ. Одоо хүүхдээ таны хэлсний дагуу сайн юм үйл хэргийг бүтээх юм бол танд сайхан байна. Тэгэхэд хүүхдээ харахаар л нэг баяс төрөөд байна. Харин эсрэгээрээ хүүхдээ таны эсвэл одоо ах дүүгийн нэг дөр төтний чи хэн бэ? Таны үгийг авахгүй эсвэл таны битгий гэснийг хийгээд байх юм бол танд харахлаар сэтгэл чинь харамсах юм уу? Тим нинимсгэлэх, баясгах тим сэтгэл бас амар төрж өгөхгүй. Тэгвэл бог зонхо болон бурхад бодсод одоо мань митийн үйлдэлийг харах юм бол одоо инээмсэглэх таалан баясгаар
ийм бол одоо бид бас төдийлөн байж чадахгүй байж мэтгэр байгаамаа. Номонд ингэж ялцсан байдаг шүү дээ. Бурхан багш энэ цөөн цагт ертөнцөд залрыг гэж тангараг дамцаг өргөхөд олон бурхад бодис одоо цуглчаад ирээдүйд гээд одоо энэ цаг үеийн бидний замбуулынгийн нөхцөл байдлыг бурхад айлцсан байдаг шүү дээ. Аавыгаа аав гэхгүй, ээжийгээ ээж гэхгүй, бусдыг элдвэр доромжилдог, гутаадаг, дээрэс нь хөнөөдөг, хорлодог, бүр цаашлаад аавыгаа хөнөөдөг, бүр ээжийгээ ачтай хүмүүсийг хөнөөдөг. Сүүлдээ зарим хүн одоо өөрөө буруу юмыг зөв гэж бариад ингэж байгаа ирээдүйд ийм байдалтай болно гэд үзүүлэхэд зарим бодис чадвар гарын чичирч айж байсан гэдэг. Тэгвэл бидний өнөөдрийн байдлыг ийм байдалтай байгаа бурхад бог зохио дээдсүүд болгоход бол бас тал юу юугүй баясгааргүй байж мэдхээр юм байна. Гэвч яг энэ удаа энэ төдийд би бас амтны тусын тулд одоо бурхад язгуурын гурван бурхан гэж төрөөнд алдрын дурдсан эдгээр бурхад хүний дүрээр заларсан эдгээр бурхтын бодит мөн чанар болсон танд тахил үргээ та энэ заларч харилаж шашин амтны тусын тулд гэж үг төдий гэсэн хэлж гоод нь үгүй овоодо гэж энэ төдийд таалан баяс хос үнд суулно. Нөгөө төгөр багш таалан баясан байдлаар заларлаа гэвэл багшаас ирэх айц жанлуу энерги өөрт их хүчтэй ирдэг гэж айлддаг. Тийм учраас одоо саний төрөний жишээгээр авах юм бол аав ээж хүн эсвэл ахмад хүн өөрийн нэг залуу хүнд үрх хүүхэдтэй нэг үг хэлэхэд нөгөө хүн яг хэлснийхэн давуу байгаад гэдэг юм уу, өөрийг нь баярлуулахар байхад баярлж гоо цаад хүнд нэг тосвол ихэд илүү хүчтэй бодноод одоо түүнтэй айдал айц жанлуу их хүчтэй ирдэг, агуу ирдэг. Ийм учраас баясан дүрээ залж гоо гэж байна. Ингээд саний миний хэлснээр сентин дээр заларлаа, өөрийн зүрхнээс олон гэлэнгүүд хуйлж гараад сентин өргсөн бол бусаагаад гэлэнгүүдийг зүрхэндээ хураачих хэрэгтэй. Энэ нь яагаад гэхээр нууц тарны одоо номонд бидний бодлоос элдвийн бүдүүн боргийн бодлууд цацарч, элдвийн бодлууд төрж түүнд автаж ингэж одоо ян зүрийн одоо зовлонгийн шалтгаан болсон олон зүйлүүдийг өөрөө бий болгоод байдаг бол эцсийн тэрийг хамгийн одоо нарийн сэтгэлдээ хураах хэрэгтэй. Тийм учраас эргээ зүрхэндээ хурааж юм гэж бодох нь ийм айстай гэдэг. За та бүхэн өөрийн өмнөх октор бод багш бог зонхо хоёр шивийн төрөө заларлаа, сентин өргөөд сентин дээр баяссан байдлаар саатлаа. Та шашаа амтны тусын тулд олон голов садч харилач гэдэг айлтахад за тэгье гэж хүлээж авч байна гэж төсөөлдөө. Ингэж яагаад энэ долоон гишүүн гэж их анстай гэж энд орж бид бог зонхоо залбирахдаа намайг эрүүл байлгаж хайрл, намайг баяжуулж хайрл, намайг нэр алдартай болгож хайрл гэж залбирах юу юу төрөө залбирахгүйгээр тэгээ амтны туст удаан сад чарил гэж яагаад залбирав, энэ яагаад чухал байна вэ гэдэг дээр 7-р 7 гишүүн тайлбар номонд байдаг. Бидний аав ээж, бидэнд ачтай хүмүүс би нэрвэл насан урт байж байж бид ач тусын хүртнэ. Тэдгэр хүмүүс мань урт удаан саатахгүй бол тэдгэр хүмүүсийн буян заяаг бид аман хишгийг нь хүртэж чадахгүй байх вэ гэдэг шиг. Дээц багш нар өлмий бат саатаж байх юм бол тэдгэрийн ач ивэлэр олон хүн ухааргүй юм ухаарч магадгүй зарим хүн тэдгэрийн залбирал айц жанлуур би энэ тавгүй байсан бол тэр нь амгалантай болох, өвчтэй байсан бол өвчин яларшихад тэр ажиллагдах гихмэд ийм ач тус их байдаг учраас олон галуутаа оршиж хайрлач ээ гэж айлтгаж байгаа ийм айстэй гэн. Үнэн сэтгэлээсээ дээц багш нар өрийн аав ээж ачтай хүмүүс гэр бүл хүмүүс бол ихнэр нөхөн нэгнийгээ үр хүүхдээ би нэр бол насан урт байгаасаа гэж хэдий ч нэ бодно. Чин сэтгэлээсээ тэгж бодох юм бол өрийн нас уртсах, өрийн нас урт болох ийм одоо уг шалтгаан болдог гэж альцсан байдаг шүү дээ. Энийг өмнө би номын тайлбартаа бас нэг биш зөндөө ярьж байсан.
та бүхэн ядаж энэ өдөр ч гэсэн энийг бодож өөрөө нэг ахаран аваад бодлын бодож хэрвээ мэддэг бол насны бурхтын тарин одоо мэгзмээ өөрийн боломжоор тоолж тэдгэр хүмүүс минь насан урт байгаасай гэж бодох юм бол тэр та өөрөө нас уртс хамгийн чухал юм а хийж байгаа. Харин эсрэгээрээ ингэж бодвол миний нас уртсдгийн гэсэн гэж бодоод энэ хүмүүс насан урт байгаасай гэвэл тэр насан уртсах шалтгаанд харин явж чадахгүй гэж ингэж ялцсан байдаг. Өөрийн эрх ашиг гэдэг юм уу хариу харахгүйгээр гагцгүй цаад хүмүүсийн төлөө гэж хэдий ч нэ бодно тэр өөрт их тустай болдог гэж альцсан байдаг. За дараагийн хоёр шүлэг явчлаа. Гурав дахь шүлэг маань долоон гишүүний одоо мөргөлийн хэсэг ирж байгаа. Мөргөл шижээ чонгоо жавэл одоо төг гасан навэ жанжуурлагшээ цун давь байжэл хамар цэвээгүү тонтой домбо дондон лачиг цаал гэж энэ мөргөл. Тэгэхээр энэ мөргөлийн хэсэг дээр одоо та бүхэн болвол хоёр гараа ингээд алгаа хавсраад зүрхэн тушаанаа бариад мөргөл учраас энэ биеийн мөргөлийг одоо сунаад мөргөх таван гишүүнээр мөргөх боломж олдохгүй юм чинь нөхцөл бүрдээгүй юм чинь биеэр мөргөх мөргөлийг энэ илэрхийлж байгаа. За сэтгэлдээ юу гэж бодох вэ гэхээр бог зонхын таалал агуу эрдэмтэй ямар мэдэж болохоор юу вэ тэр бүгдийг болгож мэдсэн ийм таалалтай ямар агуу юм бэ гэж сэтгэлдээ боддоо. Энэ нь сэтгэлээрээ мөргөж байгаа сэтгэлийн мөргөл. Бог зонхой таалал юм эрдэмтэй байж зарилэг энгийн үгээр хэл гэдэг айлтур зарилэг нь ямар вэ гэхээр хувь сайтын чиний чимээг болсон юм агуу номлууд сайтар номлыг номлодог ийм эрдэмтэй ямар агуу юм бэ гэж зарилэг сургуулийнхын эрдмийг бишрэн одоо өөрийн хувь сүсгэлж ивэл энэ нь сэтгэлийн бас мөргөл болно. Үгэн дээрээ тэгж хэлж чадвал энэ хэлний мөргөл болдог юм учиртай. Дави болжэл хамар зэвээгүй яруу алдрын цогоор ив илхэн сүр жавхлантай лагшинтай бог зонхо дээдсийн лагшин хэрвээ тэр үед бид яг бодтоо мэдээж одоо ямар төрөлд нэг төрөл байсан ахльтаа гэхдээ яг энэ биеэрээ хэрвээ байсан бол бог зонхын дүрийг харахад ямар одоо үзэсгэлэнтэй юм бэ гэдэг өөрийн эрх гудуу алтахаар ийм лагшинтай байсан. Энэ нь бол бог зонхын лагшин үзэсгэлэнтэй гэдгийг нэг жишээ. Нэг нь өөрийн лагшин энэ тэнд морилж байгаа бие авч явж байгаа байдал нь номын дагуу байсан учраас яруу алтар нэг түгж эрдэм чадлаар агуу байсан учраас ийм хүн байна гэж нэр нь одоо алдар шиж олон хүний дунд сүр жавхлангийн цогоор ив илхэн байсан ямар агуу байж вэ гэж лагшин бие лагшин гэдэг тийм ээ лагшингийн эрдмийг санан ингиж одоо сүсгэлэх хэрэгтэй. Ингиж сүсгэлээ бог зонхоо дээдсийн лагшин харах дарууд харсан хүнд агуу их тус төгөлдөр агуу их тустай болдог. Бог зонхын аль дүрийг сонсох дарууд сонсон хүнд их тус ирдэг. Бог зонхоо дээдсийн таалын эрдмийг санах дарууд сонсох хүнд агуу их тус ирдэг. Ямар агуу эрдэмтэй юм бэ гэж бодоод та бүхэн биеийн сэтгэлээрээ мөргөж байна гэж боддоо. За. Ер нь мөргөл гэдэг бол олон ач тустай. Олон ач тустай. Заримаас нь дурдах юм бол бид одоо хүртэл өөрийн мэдэж байгаа олон байгаа. Өөрийн мэдээгүй олон нүгэл буруу үүлийг хураацсан байгаа. Алдаатай юм зөндөө хийцэн байгаа. Тэдгэрийн заримын одоо боловсроод зовлон муу үр даваруудыг нь хүрцэн байгаа, дамссан байгаа. Зарим тэр зовлонгийн үр нь арай боловсрж амсч эхлэвгүйч байгаа. Ийм учраас эртнээс хураасан энэ бидний зовоож мэдэх энэ актер алдаа нүгэл буруу үйл хийсэн байгаагаа бид намжлахгүй бол тэр нэг өдөр л надад хүсээгүй байхад мэдээгүй байхад одоо зовлон л хөтлөн шүү.
зэнь хүн тэгдэж ш тийм ээ. Ямар ч үгүй ийм юм байна. Яагаад ийм юм болов гэж гайхмаар хүртэл хүнд одоо саад бэрхшээл зовлон тохиох байна. Өнөөдөр уулзаад явжсэн хүн гинт зурдаар энэ насыг өргөчих байна. Тэгээ энэ бүгд уг шалтгаан байхгүйгээр гинт гарахгүй. Түүний уг шалтгаанд бол гарцаагүй нүглийн үүл гэдэг чинь нөлөөлж нэг хэсэг нь болж байдаг. Тэгвэл энэ нүглийн үүлийг хураасан байгаага наминчилж түүнийг зовлон гарахыг одоо нэг сүндээ эхлээс харам гэж болж дараа нь тэр зовлон гарах нөлөөг нь байхгүй болгож эцсийг тэр үүлийг бүр өөрт байхгүй болох арга олон байдгийн нэг бол мөргөх. Тийм учраас та бүхэн орой унтахын өмнө ер нь заавал орой унтахын өмнө гэлтгүү орой өнөөдөр өглөөнөөс орой уртл би ямар алдаа гэм хийсэн байна. Түүнийгээ сайн бодцоод оо ийм буруу юм хийсэн байх шүү гэж түүнийгээ гэмшин маргааш би нэг хийхгүй байя гэж бодож өөртөө амлалт өгж гурван мөрөгчч өвл тэр нэг талаас нүүл намжлагдан нөгөө талаас их буян хураа өөр нэг ач тус нь бол хүний омог их дарагддаг. Одоо энэ сүүлийн үед олон одоо судалгаа хийсэн хүмүүс мөргөлийн ач тусыг хүмүүст их танилж ярьж байна шүү дээ. Тэгэхээр тэдгэрийг тав хүн үз. Энэ мөргөл гэдэг бас их чухал. Гэт сайн гингүүд л манайх нэг хошуурдаг тийм ээ. Сайн гингүүд л бараг л хэдэн өдөр тэрийг 108 заавал мөргөн гэдэл эсвэл одоо би 200 мөргөн 1000 мөргөн 100 мянган мөргөн гэдэл тэгээд сайн гисэн болгоны хийн гэд тэр бас биш байгаа. Хийх хэрэгтэй гэхдээ ихдээ их багаас урт хугацаанд тасралтгүй их баттай явах нь илүү үр дүнтэй. Тэгэхгүй эхлээд тоогоо их өндөрсгөөд шууд 108 болгох юм уу? Эсвэл шууд 200 300 болгох юм уу? Ингээд эхэлдэг сүулдэ цаг зовч хэцүү болдог. Тэгэхэд мэдээж хөлрн би жоохон чилнэ. Тэр бүгд сүулдэ зүрхшээгээд эхлвэл тэр арга нь буруу хийжээ. Ийм учраас мөргөл завл хийгээсээ бид ягаад бид бүгдээрээ зовлон амсахгүй байх, зовлон бас ангид байхыг хүсэж байгаа шүү дээ. Тэгвэл мөрөхөд эхлээд ямар ч юм нэг ихний өдөр 3. Тэгээ 3 мөргөж битлэхгүй би заавал нэмэр юм гээд бүр нэг дур төрөөд байвал 7 болгоод 7-оо таслахгүй л мөргөөд бай. Хаяа ажил гарах юм бол 3 руу буулыг буучаад дараа нь 7 дээрээ тогчгоод 7 мөрөхөд бүр л одоо дур хүсэл улам нэмэгдээд байвал ахаад нэг хэдээр нэмчих. Ингээд өөрийг зүрхээ авчихгүй улам дур хүслийг ундруулан ундруулан аривжуулан аривжуулан мөргөлийнхөө тоог нэмэх юм бол тэр илүү үр дүнтэй. Ингиж нэмээд гол нь тасралтгүй тууштай мөрөх нь их чухал. Түүнээс гадна мөрөхдөө өөрийн биеийг хэдий ганц хүн мөрөгжүүлээч бие хязгааргүй олон болгож хувилгаад зарим дээцүүдийн айлтрт байдаг. Бид эрт цагаас одоо хүртэл хязгааргүй олон төрөл аваад ирсэн. Тэр төрөл болгоны амьтдыгаа одоо хүний дүрээр бодоод өөрийг мөрөхөд хамт мөрөгж юм гэж бодож мөрөх юм бол тэр бүгдийн мөрөгсөн айдал ийм буйныг хураадаг, ийм одоо ач тусын гардгаа гэж айлцсан байдаг. Тийм болохоор хурдан мөрөхдөө бас чухал биш. Гол нь юу бодож, өөрийн биеийг олон ховлуулж, ингэж одоо төсөөлж гоод мөрөх юм бол ач тус нь хязгааргүй их гарах ийм учиртай. Сая бүгд зохиод ийцэн яруу алдрын цогоор одоо ивэлхэн юм үзсэнтэй лагшинтэй гэж гарч байна. Тэгээд ер нь интгэд бид нар бод гаяа бурхан бүшээ одоо бурханы готыг олж гээгэрсэн энэ одоо ариун дагшин газар мөрөглөр их очдөг. Ингээд очихд бол том том бурхтуудыг залсан одоо японочдын бүтээсэн том бурхан бүш гээд олон бурхтууд байдаг. Тэгэд эдгээр бурхтууд хэдий ч нэ одоо том байгаад хэдий ч нэ олон хүний нүдэнд бурханы дүр байна. Төдий ч нэ хүн одоо нэг талаас харам муутай байдг юм уу? Нэг талаар төсөөлж яхан муутай хүн том бурханыг сайн харчихад жижиг бурхан харахаас илүү сэтгэлд нь үлддэг. Дараа нь залуурахад нөгөө том бурхан л одоо хамгийн түрүүнд сэтгэл төсөөлөгдөд олон удаа харах илүү төсөөлөгдөн л одоо гэхдээ том бурханыг харах бол илүү онцгой байдаг. Тийм учраас бурхан хэдий ч нэг дүрэн том байна. Төдий ч нэг хүн сэтгэлд ботход их амархан тодордог. Түүнээс гадна алсаас бараа нь харагдахын хэрээр хүн хол байсан ч урд ямар ч юм байхгүй байх төсөөлөх
урдыг бодитоор харж байгаа төсөөл хоёр, харж байгаа төсөөлх нь илүү сэтгэл хүчтэй. Ийм одоо ач тус хүч ирдэг, айц чанлуу түүнийхээ хэрээр айц чанлуу них байдаг. Тийм учраас бурхтын дүр хэдий ч нэг том байж, алсаас харагдахын хэрээр харж байгаа хүнд ийм одоо ач тус ихтэй юм байна. Тэгвэл сүсэггүй харлаж, жишээлх юм бол бодгаад байгаа хүн болгон бурхны шин шүтэхгүй байгаа, тэнд амьдарч байгаа нутгийн иргэж байгаа бүгд бурхны шин шүтэхгүй байгаа гэд тэр хүмүүс өнөөдөр сүсэхгүй байлаач бурхны одоо сэргийг дөрүүдийг нэг харснаар өөрө тэр үе сүсгэлээгүй ч гэсэндэ харсан төдийн тэр хүний авьяас нь ирээдүйд асар одоо олон төрлийн дараа байж мэдхээр тэр хүнд ач тусаа өгдөг юм байна. Нэг жишээ одоо тав хүн мэдэх бах та бидний одоо авьяа дарам дээр ч гарсан байдаг, Венесийн номон дээр ч байдаг. Бурхан Багшийн үед энэ настай хүн лам болох гээд тэгээ Бурхан Багшийг нэг шавна, танд лам болоод эрдэм төрөх буян алгаа гэхэд Бурхан Багш дараа нь буян байна. Ямар буян байна гэхээр суврагыг төрөөд урсдаг, урсгал нь тэгж таардаг усан. Нэг модны зомвол хөвж явхад түн дээр тэр настай хүн өмнө нь ялаа ботхон болоо төрсэн байх үедээ түн дээр суугаад ямар ч одоо тэр суврагыг эргий гэсэн бодол байхгүй. Өөрө эргий гэсэн шамдал зүтгэл гаргаагүй хэрнэ усны урсгалаар нэг тойрцсон. Тэр нь өөрт авьяас болоод тэр авьяасаар бурхан багштай уулзаж, бурханаас ном сонсож ингээд бидний төрөх, өвдөх, өтлөг өөх гэх мэт энэ зовлонгоос ангижирч чадсан гэж айлсан байдаг. Тийм учраас өнөөдөр дургуйч хүн байна уу? Сүсэггүй хүн байна уу? Эсвэл эргэлзээтэй хүн байна уу? Бурханы дүр төд тусмаа их том дүрийг харахлаар тэрүүл хүнд илүү одоо тэр үедээ мэдгэдэхгүй боловч олон төрлийн дараа ач тусаа өгөх байдгийн байна. Одоо би зөвхөн өчигөн хуурэг хүний хувьд бог зонхуу дээдсийн айлтсан айлдур номыг тойшраагүй яг шударга оюунаар ажиглах гэж оролдож тодорхой хугацаанд айлдур номын үтсний хувьд бог зонхуу дээдсийн тэр айлтж байгаа нь явч ийл хүний айлдур биш. Төрөний бидний ярьж эхлэхдээ хэлсэн манчир бурхан хүний дүрээр заларсан гэж, манчир бурхан өөрийнхөө дүрээр залархаар тэр цаг үед хүн харж чадахгүй л байсан юм байна л да. Айл дүрийн сонсч чадахгүй л байсан болохоор тийм дүрээр заларсан. Түүнээс цаана манчир бурхан л байж их гайхамшигтай айл дүр сургаална. Бог зонхуу дээдсийн наашаа дамжуулж ирсэн өвчсүүд хүн тэр дагуун бодоод тэр дагуун жаахан оролдоод хэрэгжүүлэхээр үр дүн их онцгой мэдрэгддэг. Тэгээ одоо Монгол би зүгээр хойдоо зүгээр бодож дотроо залбир суулаа. Нэрээ одоо энэ тасганы овон дээр бог зонхын дүр тэр хөшөөл биш шүү дээ, тийм ээ, хөшөө бурхан дүр хоёр өөр. Тэгэхээр бог зонху одоо энэ бурханы маань дүр хэрвээ одоо босвол сүсгэтэй сүсэхгүй хинч вэ? Олон хүнд даруйда сэтгэлд нь олон гэрэл гээг авчрах юм байна. Хүн өөрөө анзаарахгүй мэддгүү боловч хажуугаар нь өмөрх болгонд хараад байхлаэр тэр хүний сэтгэл буруу бодлоодын одоо нэг өсөндө ингээвэр ховсож байгаа юм шиг багасгаад эерэг бодлууд ховстоод байгаа юм шиг өөрийн мэдлэгөө бас төрөөд байдаг ийм ач тустай. Яагаад тэгэхээр бурхны дүрийг дотор нь сүншиг гэж байгаа, дээрэс нь 11 гэж батуршил өргөөд ингээд ажиллахаар бурхад тэр дотор одоо оршоод одоо бусдад тэр энерги нь ойр орчинд ингээд түгээд байдаг ийм ач тустай болохоор одоо бог зоохын дүр бас босвол хэрэв бүтвэл олон хүнд их тустай яа гэж дотроо бас их залбирч байгаа. За ингээд түүний дараа бид мөргөл явцсан. Одоо тахил өрөх хэсэг байгаа. Янгон чуяа нацуу мэдэгдэн дишэн дүвэ насал дичөөсө мошин мэдрө чөдрэн жамцууд содном шинчвэ чэлэ чөвөр бол. За тахил өргөн гэдэг бол одоо буюу хураахад нэг талаасаа тийм өөрөөс айхтер тийм хүч шаардахгүй. Гэтэ тодорхой юм зүтгэл хэрэгтэй.
түүнээс илүүтэйгээр зөндөө бидэнд боломж гараад идэх зүйл шин мөргөн гэхэд дандаа боломж гарахгүй. Шин та бүгд өдөртөө алууны ажилдаа гадуур дотор явж байгаа хүмүүс бол машиндөө мөргөнгөлтэй биш, контордоо мөргөнгөлтэй биш, дандаа боломж гарахгүй. Тахил өрөхөл дандаа боломж гарч болдог. Нэг жишээ авах юм бол бид өдөрт хичнээн хоолцоо идэж ууж байна. Энэ хоолцоо идэж уух болгонд дээжийг нь багш 3 эрдэнд тахил болгон өргөөд байх юм бол тэр тахил маш энгийн өдөр тутамд байнга бидний тохиолдод байдаг зүйлээс бид өөрсдөө ирээдүйд хэрэгтэй буян энэ бүгдийг өөртөө хураагаад байдаг юм байна. Тэр буян хураан гэхээр зарим хүмүүст бас янз бүрийн ойлголт байдаг бах. Бид нэг жишээ хэлэхэд ер нь бол буян гэдэг маань алс жагаа сайн сайхан зүйлийг бий болгодог. Түүнээс гадна нэг жишээ хүн буян хураагаад байхлаэр хүний бодол их зүв бодол эргэлддэг. Зүв бодол өөрт нь их төрдөг. Буруу бодол ялхаар төрдгүй гэж ингэж ялддаг. Санаа сайн бол заяасан гэдэг. Тэгэхээр хүн санаандаа буйны бодлыг буян хураагаад байвал буйны бодлууд бидэнд өрийг эзэмдэж байдаг. Ийм учраас буйны баг гэж хамлахгүй, буйнд хүн ханж чадахгүй, буйнд болин мэдлэггүй байх юм бол тэрний үр шимээр хүн их зүв бодол өөрт төрж, зүв бодол төрөөд ирэхээр хүн бизнес хийж байгаа хүн ч тэр, нэг газар ажиллаж байгаа шийдвэр гаргаж байгаа хүн ч тэр, түүний хэрэгжүүлэгч хүн ч бай, гаргаж байгаа шийдвэр хийж байгаа юм нь гарцын зүв болж хараад идэх. Хүн буйнд дотоод ирэхлээр буруу бодол төрөөд, буруу бодлоор шийдвэр гаргахаар буруу шийдвэр гаргаад идэх. Буруу шийдвэр гаргаад ирэхлээр түүнээс гарах үр дүн нь мэдээж хүсээд байгаа үр дүн гардаггүй. Нэг талаасаа бид ажил бүтэхгүй байна, эсвэл амьдрал нэг өөдөлчихгүй байна, эсвэл одоо бид аливаа юмд вирус аацгүй байна гэж хүмүүс бодох, ярих байдгийн билээ. За тэр бүгд бол мэдээж олон шалтгаан байгаа л да. Түүний нэг бол гарцаагүй та зөв шийдлийг олох оюун ухааны хүч дутж байна. Тэр зөв шийдлийг олж, зөв шийдвэр гаргаж, тухайн үед зөв хувилбарыг сонгох тэр хүч дутаад байна гэдэг. Тэр оюун санаа өөрт төрдөг, буян дутаад байна. Тэр буян чинь гэн цөл гэл нэг өдөр ороод ирдэг юм биш. Тэр буян бурхан юулээд өчдөг юм биш. Тэр баг багаар хичээж байж, дуслыг хураавал дуусны хураавал ирдэм гэдэг шиг баг баг хураагдчих байж тэр ирнэ гэж айлцсан байдаг учраас тахил өргөн гэдгийг онцгой шүү. Та бохон гэртээ бурхан шүтэн байдаг бол гэртээ бурханыхаа өмнө боддоор тавих, боддоор тавиагүйч сэтгэлдээ төсөөлж удаад өрөхөд тэр бас тахил байгаа. Хэрвээ бурхан шүтэн залаагүй бол залах хэсэг нь таны өөрийн хэрэгэлдээ. Гэхдээ бурханы дүр сая миний хэлсэн айдлаар бурханы дүр залаатай байхыг хэрээр тэр гэр оронд тэр бурханы дүрд бурхан өөрөө боддоор оршоод бурханы айц жалуу гэр орныг тань энерг тэр бүгд нь түгэж уур амьсгал өөр болно. Түүнээс гадна сэтгэл бодоход илүү бууцтай болно гэх мэт ач тустай. Ямар ч тааж бурханд ингэ тахил өрөх. Тэгвэл бурхан тахил өрөхөд яг энэ үед бид өмнөх окторгод арслан суудлын дээр бог зонхоо багш бог зонхоо хоёр шавьын дөрөө заларсан байгаа авралын орондоо мөргөөд одоо тахил өрөхөд уншлага нэгж ба янгон чуя нацуу мэдэг дам тишэн дүү ба насул тичвсөө хошин мэдрэл чөдрэн жамцуудын судам шинч өчлөө чөбөр бөөл гэж. За энэ тахил өрөхөд тахил өрөө ямар байх ёстой вэ гэдэг мөн чанарыг Идон гэж сэтгэл зохистой гэж өөр айлтж байгаа. Тэгээ явуу сэтгэл зохистой гэдэг вэ гэдэгтэр харахад ингээд их гоё игдл жигдлээд игнүүл тавьснаар хэлэх юм уу ганц тэр бишээ. Тахил өрөө ид тахил өргөж байгаа ид юм нь хормоггүй. Өргөж байгаа хин бэ түүний сэтгэл нь хормоггүй сэтгэл энэ бүрдээд тэгээ сайхан үзэсгэлэнтэй гоё харагдахаар харагдах байдал нь гоё болгож тахилыг үрж тавих юм бол тэр сэтгэл зохистой тахил болно гэж ингэж ялцсан байдаг. Энэ дэр бүр тодруулах юм бол бид буруу амжиргаагаар мөнгө олоод тэр мөнгөө тахил өрөх юм аваад өрөх юм бол тахилын ээд нь хормоггүй тахил бол чадаагүй. Яагаад буруу амжиргаагаар өөрт ирж байгаа учраас. Тэгвэл буруу амжиргаагаар биш хүмүүс нь ариун цагаан хөдөлмөрөөр идэр гэж ярьдаг ш, тийм ээ.
одоо ямар тийч хүн заллаад хүний хуураад холгай хийгээд тийм ямар тахил өргөвөл тэр сэтгэл зохистой тахил болохгүй. Түүнээс гадна тахилын юм одоо зөв аргаар олдсон ийм мэд юм байж эд талаас хурмаггүй юм байж сэтгэл ямар байх вэ гэхлээр хүн ер нь амьдрал дээр ийм байдаг да тав хүн бодоод үзээрэй. Нэг өчүүхэн юм бодоол тав хүнтэй айлулагт негийг л гол гэж бодоод эхлэхээр тэр бодлоос үүссэн шийдвэр нэг тойрог нэг багшаарах гэн тойрог дунд л эргэлддэг. Толго төрсөн яриа битгий яриад бай. Энэ хан дөрвөн ханы хооронд л битгий бодол эргэлдээд бай. Жоо алсыг бод өдр гэж настай хүмүүс хэлдэг. Тэр бол хүн бодчгоо бодол богинохон юм дунд бодоод байвал хийж байгаа үйлдэл түнэс гарах үр дүн тэмрэхүүл нэг цар хүрээн баг байдаг гэж ингэж ялцсан байдаг. Тийм учраас тахлын эдэн хурамгүй байхаас гадна сэтгэл нь богинохон зур аарсаар дариудын ойр зургийн юм битгий эхэлж бодоо. Эхэлж битгий бод дараа нь бодож болно. Тэгвэл эхэлж юу бодох вэ гэхээр хамгийн наадаж хойд наснаас цааш хэргийн тухайд бүр цаашлах юм бол бид нар чинь өөрийн эрх байхгүй өвдөд байна шүү дээ. Бид сүулдэ өөрийн ойр дотны хүнээсээ одоо хүсэхгүй байлаач өөрийн эрх байхгүй хагцаж салж одож байна шүү дээ. Эцэстээ би өөрөө ч гэсэн энэ насыг өрхөөд явна шүү дээ. Тэгэд энэ үхэл өтлөн одоо хүн та өөрийнхөө нэг 10 жилийн өмнөх зургийг хараад үз. Өнөөдрийн өөрийнхөө зургийг хар. Яаж өөрчлөгдсөн бэ? Цаг минут секунд дойл болгонд бид өтлч байна. Тэгвэл энэ бүгд өөр болдог үл хүн дандаа л залуугаараа болдог үл үхнэ гэж байхгүй, болдог үл өвдөх гэж байхгүй байвал уг нь сайхан. Гэвч тэр болохгүй байгаа нь энэ зовлон гэж энэс хац чадаагүй тэнд эргэлдээд байгаагаас болж байна. Тэгвэл сэтгэл хурмаггүй байх гэдэг дээр болов ер нь бол хамгийн наандаж дараа төрөл сайн төрөл төрөө. Цаашлах юм бол энэ орчлонгийн зовлон гэдэг цэг тавьж түүнээс хагцъя. Бүр цаашлах юм бол би өөрийн энэ насны ээж тэргүүтэй амтан бүгдийг энэ орчлонгийн зовлонгоос хагцуулж өгье. Тэхийн тулд би өөрөө бурхны хутгийг олъё. Ингийн тулд би тахлаа өргөё гэж бодвол сэтгэлийн хувьд хамгийн сайн хурмаггүй сэтгэл гэдгийн дээд туйл нь бол их усан амтан бүгдийг би зовлон бүгдээс нь хацуулж өгье. Тэхийн тулд би өөрөө гин бүгдийг арилгасан эрдэн бүгдийг төссөн бурхны хотыг олъё. Тэхийн тулд би тахил өргөё гэж бодвол энэ хүнээс нэг гарцтай бодол биш байхгүй юу? Яг үүндээ хүн ач холбогдол өгөхгүй юм диг ач холбогдол өгдөг. Шин хүн нэг жоохон тоглоом болоод нэг үг хэлчихэд тэрийг айгүй юу бодит үний юм шиг бариад ингэх гээд байдаг. Ер нь бол хүн өөрөө яг ямар алдаа гаргаад байна гэдэг өөрөө сэтгэл рүү өнгөж өөрийгөө хянах юм бол өөрөө л өөрийгөө сайн мэднэ. Тэгвэл хүн ач холбогдол өх хэрэгтэй юмд ач холбогдол өх хэрэгтэй. Ач холбогдол багтаа ямиг сонсон сонсоогүй юм шиг харсан ч хараагүй юм шиг өнгөрөх хэрэгтэй шүү дээ. Тэгвэл энэ яриагаа хурангуулад ерөн бид ингээд ботход бидэнд бизнес хүч гарахгүй. Китвчнээс мөнгө хорогдохгүй, картнаас чинь мөнгө татагдахгүй. Ингээд ингэж ботсон төдийгөр хүм уулахгүй. Ингэж ботсон төдийгөр та шүнжилд өртөхгүй. Энэ хүн юус гарцгүй юм байхгүй. Харин эсрэгээрээ танд ач тустай. Яагаад тэгэхээр та дөрвөн хана дунд л бодоод ивэл тэр хүний хийж байгаа юм тэрнээс шалахгүй. Тэрнээс гарах үр дүн алс хэти юм бүтэхгүй гэдэг шиг та гац энэ насны хэргийг бодоод өвдөхгүй бай, эрүүл бай гэж бодоод өрөхөд энэ насны хэрэг чинь бүтэж болно магадгүй гэхдээ бүтэхгүй ч гэж магадгүй. Харин хойд насны хэрэг чинь тэр үүлээр бүтэхэд тэр үүл тус болохгүй. Тийм учраас бүр хамгийн алс хэти хэргийн төлөө зориод тухайн үүлийг хийх юм бол бодолд юу бодож байгаа өөр хүн ч мэдэх алуугүй. Өөрөө түүнийг бодоод ингэснээр өөрийн одоо төрөний хэлдэг шиг гарц байхгүй хэрнээ хамгийн алс хэтийн хэргийн төлөө бодож хийсэн тэр үүлийн тэн ач тусаар наашлаад энэ зовлон үхэл өвдөх эдгээрээс хагцж болох дараа төрөлдөө сайн төрөл төрөх энэ наснд өвчин баг байх аль болохоор урт наслах аль болохоор амьдралын шаардлагатай олон зүйлүүрт одоо бэлэн болох гэх мэт
энэ боломжууд өөрт бүрдэнэ. Ягаад маргаашийн төлөө бодож ивэл өнөөдрийн хэрэг ташрамдаа бүтнэ. Дараа жил сайн юм гэж зорж төлөвлөж ивэл энэ жилийн юм аяндаа болно гэж ташрам болно гэдгийг ийм жишээ юм байгаа. Ийм учраас та бүхэн тахил тавихдаа төрөөчийн хэлснээр цай, хоол, одоо нэг ус уусан ч бай түүнийхээ дээжийг өмнөө авралын уран бурхан шүтэнээр төсөөлж бодож гад ингээд дээжийн өргөж тааны болгоо хэ дээжийн болгож аваад буцаагаад аршин болгоод бидэнд хайрлаа гэж бодож хоолцаагаа идэж уух юм бол тэр буян тэр дундаа саний хийсэн их усан амтэн бүгдийн тусын тул би өөрийн гин бүгдийг арилгая. Өөрт хэрэгтэй эрдэн бүгдийг би төс болгоё. Тэхийн тул дээжийн танд өргөж өгнө гэж бодох юм бол тэр агуу үйл болно. Энийг та бүхэн бас бодоорой. За одоо бүгд зонх өмнө өхтргүүд өрн залсан байгаа бүгд зонхов доо тахил өргөж өгнө гэж та бүхэн одоо төсөөлөн боддоо. Усан тахил хоёроорч бидэг дөрөөрч бидэг. Түүний дараа элдвэн янзын сайхан үнэрт цэцэг. Түүний дараа анхлын үнэрт хүж гэрлэн их сайхан салих. Эсвэл одоо голн томдоод гэрлэн сайн асч чадахгүй байх тийм биш. Гэрлэн нэг том тодорхой асч байгаа. Ийм одоо хязгааргүй олон зул. Түүнээс гадна үнэрт тус идэ ундаа сайхан одоо дуутай одоо тахилын зэмсэг түүнээс гарч байгаа дуу. Энэ бол одоо бодиттой тавьсан өөр одоо амттан сайхан тахилын ид юу байж болох вэ? Төрийн 7 эрд 8 тахил тэргуутан эдгэрийг бодиттой тавьсан бол энд бол одоо дуунд манд залцсан тахил үрдсэн байгаа. Тэгэхээр эдгэр тахилыг бодиттой тавьсан. Бодиттой тавиаггүй ч сэтгэлдээ агуу ихээр хойлуулж одоо бүр томор агуу ихээр ингэж одоо хойлуулан бодоод тэдгэрийг өмнө өхтргүүд байгаа багш бог зохон хоёр шавьд нь тахил болгон өргөж байна. Өргөхөд өхтргүүд хаан төвчин тэр бүгдээр тахилын эд зүйлс маань хувилсан тахил тэдгэр маань түгээд тэр бүгдийг өргөхөд багш бог зохон шавь сэлтийн хамтар таалан байс түүний болгож авч байна гэд. За та бүхэн миний саний хэлсэн нэг цөөхөн хором төсөөлөн боддоо. Тахил өргөж байна. Бодиттой тавьсан тэр тавиаггүй сэтгэлдээ хойлуулад түүнийг болгож аваад таалан байсч байна гэж боддоо. За одоо дараа нь мөргөл тахил өрөх явцсан одоо намжилгаа. Мөрөхөд муу бол намжилдаг гэсэн бол энэ намжилгаа нь ямар үгээр альцсан бэ гэхээр ганши томи дүнэ савбаи лёнгог ижэ мэрэгэ жижэ дан чабар домбо сүнжэ ментон чо нэнэ жого таби сосор ша гэж үг нь юм байгаа. Энэ нь хин нэгэн гэдэг нь аль нэгэн гэдэг нь өөрийгөө бодох хэрэгтэй. Би эхлэл өгөө буюу тэргүүшүү цагаас хураасан би хэл сэтгэл гуруулангаар хураасан нүгэл юу хийсэн бэ үйлдсэн тэр нүглийн амжилт ялангуяа гурван савар анги томилох савар бод садвийн савар нууц дэрний савар гэж гурван саварт харшлах алдаа уунал юу вэ тэр бүгдийг хийсэн гин бүгдийга үнэн зүрхнийхаа мухраас одоо гимшин хошт би нэг хийх юм шүү гэсэн одоо хорсон бомтлсон сэтгэлийн үднээс би намжилж байна гэж ингэж бодох хэрэгтэй гэж байна. Тэгэхээр та бүхэн энэ үед хүний аав ээж дээц багш тэдгээрт одоо хандан буян хураах юм бол тэр агуу буян болдог. Хэрвээ алдаа алдах юм бол тэр хүнд нүгэл болдог. Ийм учраас эрт цагаас ялангуяа энэ насанд өөрийн мэдж байгаа нүгэл хилэнц бүгдээ багш бог зонхо тэдгэрийн мэлмийн өмнө чин зүрхнээсээ би намжилж байна гэд боддоо. Намжлахдаа хурд хийснэ би юу гэж юм хийвэ? Яагаад ийм хийсэн сулууд ийм суулаа амсч мэтгэн вэ штэ гэж тэрнээс гарах зовлонг нь бодхолэр хийсэн үйлдэл хүн гимшдэг. Ийм учраас юу гэж энийг хийвэ гэж гимшээ. Ахаад бүр ядаж өнөөдөр үгүмө гэхэд бацгаан дуганд ном сонсч байгаа
энэ үедээ би нэг ахад энэ хийхгүй шүү гэж ийм сэтгэлийг төрүүлээд намжилтаа. За түүний дараа ер нь энэ дээр та бүхэн эргээд нэг боддоо. Хүн буруу юм хийгээд буруу шийдвэр гаргаад тэрнээс болоод ажил нь амьдрал нь асуудал их болохоор би юу гэж тэгвэ? Тэр л буруу болоо гэдээ дараа харамсдаг шүү дээ. Тэгвэл бид нар алдаа тухайн юмны одоо сөрөг үр давар гарцсны дараа тгийж гэмшиж байгаа сайн л да. Гэхдээ гарахаас нь өмнө тэрийг гэмших хэрэгтэй. Тэр муу үр дагавар нь гарахаас өмнө гэмших хэрэгтэй юм байна. Гарахаас өмнө гэмшин гэдэг бол нэг жишээ авах юм бол хүн одоо ээжтэйгээ хэрэлтдсэн бай гэж бод хэл дөө. Ээжээгээ загинцсан, доромжилсан бай нэг хүн гэж бодоход ээжээгээ доромжилсан хүн ийм зоолоо амсдаг гэж байна штэ гэд номонд гарсан байгаа. Нэг жишээ байдаг ч тийм ээ. Ээжээгээ толгойроо өгшгөлдсөн нэг хүн толгойд нь юм зоогдоод ингээд эргэлдээ толгоо нүвдэж байгаа босдыг яагаад та нарын толгоо ингээд юм эргэлдээ өвдөд baina гэхэд ээжийнхээ толгоо руу өшгөлцсөн юм а түүнээс болоод ингэж baina гэдгийг сонсоход өө би чи ээжийнхээ толгоо руу өшгөлсөн штэ гэж бодох дэрөө толгойд нь тэр хүмүүсийг зовоож өсөн юмэр зоогдоод ингэж толгоо нүвдэж зовсон гэж байдаг шүү дээ. Тэгвэл чинь энэ метис жишээ аваад ээжтэй гар хурсан ч үт юм уу ээжигээ дурамжилсан хүн тийм зоолон амсдаг гэж байна шүү дээ. Яна би ээжээгээ тэгсэн шүү дээ. Тэгэхээр тийм зоолон амсвал яна гэдэг чинь амсаагүй байх та. Түнээс гарах үр дагаврыг тооцоолж бодож байгаа хэрэг шиж. Ингиж бодоод яна гэж түнээс айж имээсэн бодол төрөх юм бол оо би юу гэж тэрийг тэгвэ гэж гимсэн сэтгэл хүчтэй төрнө. Тэгэхээр гимшихгүй бол намжлагдгүй. Гимшийн тул түнээс гарах зоолон муу үр дагаврыг өөрөө төрүүлж тооцоолж харж чаддаг боддог байх юм бол гимшин. Ахад хийхгүй шүү гэж бодохгүй бол тэр ахад хүн муу сэтгэл эзэмдэх дээрээс нь за гайгүй байлгүй гэж өөрөө муу сэтгэлийг өгшүүлэх эдгээр шалтгаануудаас ахад юм алдаа гарах гэдэг байдаг. Тийм учраас ахад би нэг хийхгүй шүү гэж бодох хэрэгтэй гэж байгаа. Ер нь одоо хэрвээ танаас хүн хүн амьдралд ер нь шийдвэр гаргахад юу их анхаарах вэ гэдгээд одоо хаяа асуух юм аа биднээс. Тэгээ би хувьдаа ер нь боддгийг хүн нэ үүлийн үргүү хүн юм аа чигээд хүнийг загнах байна. Энэ бас үүлийн үртэй хүн юм аа гэж настай хүмүүс хүнийг бас нэг овоо тоох бас болж байна гэж ингэ хэлэх жишээндээ үүлийн үртэй гэж үг их оруулж байна. Ийм учраас бид нар аливаа юмд үүлийн үр гэдгийг бодож тэр талаас хандахгүй бол хийсэн үүлийг чинь таны нөгөө нэг найз нөхөд гэдэг юм уу тэр хүмүүс хуваалцахгүй байх шүү. Өөрөө л тэмнийг өөрөөд өөрөө л идэх гээд байдаг. Ийм учраас өнгөрсөн хураасан үүлийг төрөний хэлсэн адилаар ороод нэг намжлаад байдаг. Ахаа шинээр хураахгүй байх. Хураалаа гэхэд хүнд үл хураахгүй түүнийг гэмшиж, болгоомжилж ингэж одоо гэмт харах нь их чухал. Ийм учраас та бүхэн энэ намжлагаа гэдгийг их ачаалууд л өгөөсэй гэж бодож байна. За мөргөл тахил өргөх намжлага одоо дараа нь даган бэск гэж байгаа дөрөвтгэн. За даган бэск гэдэг нь бол уншлах нь нэгмид юдра монте дулазон чэжэ помбе дажир дуньёж гомбо чэжэ лавчин завбала дажэ самба таби ерөнгө гэж ингэж уншлахын дээр айлцсан байдаг. Тэгээ энэ богц зонхо ямар ямар зохиол үзүүлсэн ямар гавья байгуулсан тэр бүгдийг өөрөө аль чадлаараа бодоод ямар сайхан юм бэ гэж баярлж ивэл тэр баясч гоо. Ямар сайхан юм бэ? Бог зонхоо дээдс ийм зохиол үзүүлсэн шиг би ингэх юмсан тэх болтох вэ гэж бодвол даган дуурайж би хийнэ гэж биш тийм ээ. Тэгэхээр баясах төдий биш даган баясах болно гэж ингэж үзэж гоо. Тэгвэл үгийнх нь утга юу гэж байна гэхээр цөвөнгийн цагт Бог зонхо ямар ямар цохол үзүүлсэн
номыг олонтой сонсоход хичээсэн. Номыг олонтой сонсно гэдэг бол нэг номыг олон дахин олон багшаас олоолаа хамт сонс. Тэргүүтээ ингэх юм бол тэр номыг одоо сонсон нэг хотлчулан ийм үр дүнтэй сонсч болно гэх ийм жишээнүүд альцсан байдаг. Ямар ч тийч бүх зонхууд ээц чожид дунд ирэнч ламын тэргэд ном сонсч ихсэн цагаас хойш үрхээр дээдийн номыг сонсно гэж хүн яаж сонсч болох вэ? Түүнийг үзүүлсэн байгаа. Түүний нэг жишээнүүдээс дурдах юм бол одоо Винаясны номыг одоо багшаас очиж хөтлүүлэх үедээ өдөрт 16-16 хуудасаар цээжилж юм урт судраар ингээд цээжлэн багшаараа хөтлүүлж байсан. Ер нь номыг сонсоход би ядрах, зарим үед ном сонсож байх үед лагшин чилэрх одоо өвдөх ийм одоо бас байдлыг үзүүлж байсан ч өөрөө тэр бүгдийг одоо бэрхшээлийг даван туулж их зүдрэл зарим үед хичнээн одоо зүдрэгээтэй байсан ч түүний үл тоо ингэж одоо зүтгэн ном сонсож байсан. Түүнээс гадна ном сонсохын төлөө номын сонсоод эрдмийг төрүүлэхин төлөө хичээсэн. Тэр нь ном сонсоод зогсохгүй түүнийг хэрэгжүүлэхэд бас хичээсэн. Зарим хүмүүс тийм байдаг шүү дээ, амьдрал дээр айгүй мундаг ярддаг, амьдрал дээрээ өөрөө түүнийхээ эсрэг байгаад байдаг. Зарим хүн өөрөө айгүй мундаг хийдэг, бусдад түүнийг заах дурггүй. Заримдаа залхуурдаг, заримдаа энэ ачи болчихыг гэдэг ч юм уу. Эсвэл зарим хүн өөрөө мэддэг, бусдад заадаг хэрнээ тэрийг заахдаа арга юм болохгүй ч байх юм уу? Ийм одоо олон шалтгаанууд байж мэддэг бол байж мэд одоо байх байдаг шүү дээ. Тэгвэл бүх цохоод дэдэс номыг олонтой сонсоод түүнийг ганцхан ярддаг мэдээд орох биш. Тэр дагуу нь хэрэгжүүлж эрдмийг төрүүлж чадсан. Энэ нь бол бог зонхын бас нэг агуу цохол. Тэгэхээр та бүхэн бог зонхо ном сонсоход гурван сав аймгийн ном тэр үед байсан төвд хэл рүү орчуулсан байсан бүхэл номыг бог зонхо болгоосон байдаг шүү дээ. Болгоосон байдаг. Ганжуур төвд хэлэнд орчуулсан байгаа бүх ганжуурыг үзэж болгоож дээрэс нь энтгийн мэрэгдүүдийн данжуураас төвд хэл рүү орчуулсан байгаа ном бүгдийг үзэж ингэж эмхтгэн тэр дундаас энэ ингэх юм байна гэж зарим тодорхойгүй сүйд бол бурхтаас юу бодтоор асуулт асууж ингэж одоо болгож байсан. Ийм учраас номыг олонтой сонсож байсан гэдэгт та бүхэн даган байсгаад ийм зохиол байна. Бүтэхэд хэрэгжүүлсэн гэдэг дээр бог зонхо одоо 35 дүншгийн бурхны тоогоор бум шийсэн. Одоо энэ бас хэр боргийн хүн насаараа оролдоход хийх л байхaltaа гэхдээ бог зонхо бум шийсэн хугацаа тийм олон жил биш байгаа. Ийм учраас 35 бум шийсэн хугацаа нь олон жил биш байгаа. Ингээд бодохоор номыг хэрэгжүүлэхийн тулд бидний яриад байгаа нүглийг намжлах буюу хураахад тэгж их зүтгэсэн. Түүнээс гадна ням бүтээл, бясалгал энэ бүгдд бол тухайн бурхны авшигыг хүртээд хөтөлбөрийн сонсоод бүтээл бясалгалыг хийхгүйгээр дараа нь одоо олон авшигуудыг шавнарт дамжуулж болтгүй. Тэгвэл тэр бүгдийг бас түүний хажуугаар цохиж одоо бүтээж байсан. Энэ нь бол номыг хэрэгжүүлэхэд хичээсэн гэж нагуу зохиолуудын нэг. Тэгээ зогсохгүй ном сонсож номыг хэрэгжүүлэх энэ үедээ ертөнцийн 8 ном гэдэг гоо энэ насыг шунал огтхонч автаагүй түнте холилохгүйгээр ингэж одоо дэдийн номыг хэрэгжүүлсэн. Тэгэхээр энэ насыг шунал гэдэг товчхон доовол нэр алдар хүсэх, за түүгээр зогсохгүй ол зомог, түүнээс гадна би амар амгалантай байх, за бусад өөрийг их сайн хэлээсэ гэж бодох гихмэд эдгээр нь бол энэ насыг шаналд автчих ба. Жишээ нь одоо амьдрал дээр хүмүүсийн дунд төгөөмөл байдаг шүү дээ. Би ингэж байхад ядаж ингэж болно доо гэж бид нар нэг бодож түнээсөө болоод гомдох, түнээсөө болоод цохолдох, түнээсөө болоод уурлах гэдэг шалтгаанууд гараад байдаг. Тэгвэл тэр яг уу мэдээж ийм юм хийж цаад хүн ойлгох хэрэгтэй нь бол одоо хүн ёсны хэрэг. Гэхдээ ойлгохгүй байлаа гэд би тийм шаарддаг нь
хөөхөн бидний бас алдаа юм байна. Ягаад тэр хүн уг нь тэгж бодвол уг нь хэрэгтэй бодохгүй байлаа гэд бүгдийг би даяараа зөвхүүлж чадахгүй юм чинь. Би өөрийгөө татж авах нь чухал. Тэгэхээр тэр хүнийг аяар байлгах гэж ноцтолдох биш юм байна. Тэгвэл бог зонхуд дэз намтар дээр нь тэгж байдаг. Өөрт нь өндөр суудалт засаал олон хүн явхад нь бөхөлцөөл ингээл одоо бүхийг бол хүндэтгэд байхын хэрэгээр өхөл мөнх бас энэ насны энэ шонл гэдэг ийм хор уршигтэй шүү гэдэг тэрний гемиг нь бодсон бодол аяндаа ундарч байсан. Энэ бол төрөлхийн эрдэм байсан. Тэгэхээр энэ насны шонл давтаагүй. Одоо нэг хүн амжилт гаргахаар бас нэгсэндо өөрөөрөө жоохон одоо бахархах эсвэл бүр цаашлаад өөрөөрөө омгорхох эдгэр сэтгэл автах гэд байдгаад тэгвэл огтхонч тийм сэтгэл давтаагүй. Ингиж чадсанаар ертөнцийн 8 номыг төвчж чадсанаар хүн болсон чөлөө өчрөл бүрдсэн ийм сайхан эрдэнд хүний бий болсныхоо хэргийг гаргасан гэж байна. Хэргийг гаргасан. Ингээ бодход бид хүн болсны хэргийг яг гаргаж чадаагүй бол хүн болсны хэргийг гаргахад энэ насны шунал гац энэ насны төлөө яваад байвал гаргаж чадахгүй шүү гэж альцсан байдаг. Энэ бүх зонхоо өөрийн лагшин биеэр үзүүлсэн үлгэрлэж ийм одоо таны агуу цохолд одоо шав бид үнэн санаа одоо үнэн санаанаасаа даган байсж байна гэж ингэж гарч байгаа. Тийм болохоор та бүхэн яг энэ үед өнөөдөр бог зонхоо дээдсийн ихтүүчийн өдөр зүгээр нэг гэрте эн тент машинд яваа биш. Хэрэв машинд явж байгаа бол та тэр өөрө бодоорой. Энд байгаа хүмүүст илүү боломж байна. Ийм бацаагийн дуганд цуглдсан одоо хол энтийн сонсч байгаа хүмүүс цосоогүй хүнээс илүү боломж яваач бацаагийн дуганд ирсэн бол бүрэл боломж бүрдэх байсан ойлгомжтой тийм ээ. Оо ингээд ийм сайхан боломжууд бүрдэж байна. Энэ боломжийг ашиглаад би бог зонхын агуу цохол үүсэт даган байсан ямар сайхан юм бэ гэд сани дурдсан энэ бог зонхо энэ номон дээр гарч байгаа цохол эдгэрийн нэг даган байсан сэтгэлийг төрүүлээд ямар сайхан юм бэ би бог зонхо дэз шиг ингэх юм санаа гэж даган байстаа. За энэ даган байсан гэдэг маань өөрийн урд хураасан буйнда даган байсан бол буйн улам аривждаг. Бусны буйнд даган байсан бол буйн шинээр хураадаг гэж ингэж айлтсан байдаг. Бог зохио өөрийнхөө цохол тойруулд байдаг. Бебо чимуул авчин цуд байв. Гэлэ Жесу юрон чудуун аг гэж. Даган байсан гэдэг тахил өрхөөс илүү хүнээс шандал шаарддаггүй. Ер нь хамгийн амар нь даган байсан гэж байгаа. Та бүхэн сая бодоод үзлээ шүү дээ. Ямар сайхан юм бэ? Би ингэх юмсан. Ингээл болж шүү дээ. Даган байсан. Ингиж хүн даган байсах бидний одоо юу бодохыг хуйлчлаагүй. Бид ийм бодож болохгүй гэх юм байхгүй. Тэгвэл бид ийм зүйлийг бодвол гэмтэн шүү гэдгийг мэдээж түүний хорхийн төлөө. Ийм зүйлийг бодвол ач тустай шүү гэж өөрсдөө чиглүүлэхэд энэ даган байсах бодлыг бид их сайн бодож явах хэрэгтэй. Ном үтсэн хүмүүс тийм үг хэлж байна шүү дээ. Оо тийм нэг сайхан болж өө ямар сайхан бай даган байсан. Тэр үг сүлдээ ингээд олон дахин хэлэгдээд даган байсан гэдэг нь зөвхөн үг төдий юм шиг болчвол тэр бас жоохон тийм. Тэр үнэн санаанаасаа ямар сайхан юм бэ? Би ингэх юмсан гэдгийг сэтгэлдээ их сайн бодвол баясна гэдэг чинь үг байсах уу сэтгэл байсах хэрэгтэй. Ийм болохоор даган байсхийг бол бид одоо хүн нэг сайн хийсэн байлаа гэхэд оо ямар сайхан ашгүй дээ гэж ингэж бодоо тэр хүн хийсэн сайхан юм аа бид бас нэг тэгж хийх юмсан тех болтох вэ гэж бодвол тэр хүний сайн бол даган байсч байгаа. Энэ нь хүнд атархдаг атархлыг дардаг гол арга бол даган байсх гэж альцсан байдаг. Тийм учраас та бүхэн даган байсх хэрэгтэй. Цаг минут болгонд Бурхад бодис садва олон амьтны тусыг зохиож байгаа. Тэгэхээр олон амьтны тусыг зохиож байгаа бодис садва тэдгээрийн буйн байнгын даган байсчвал байнгын шинээр буюу хорооч шүү дээ. Энэ бол одоо тахил тавих хэрэг алга.
Энэ бол дүүчийн өдр харна гэх юм уу, тийм шаардлага байхгүй. Дээрээс нь одоо энэ тэнд нэг бурхны өмч гэдэг юм уу, эсвэл тийм газар очиод гих газар нөхцөл шаардлага алан. Тахилдуд зарим одоо сэтгэлдөө хойлуулахд шаардлагагүй боловч бодитоор тавихад нэг юм хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Одоо даган бисгэд юм хэрэггүй учраас даган бисгэд их анхаараарэ гэж альцсан байдаг. Тэгэхээр долоон гишүүн гэдэг маань буян хураах, нүлээн амжилах. Тэгээд даган бис хорж байгаа маань буйныг арвжуулах юм бас арга гэж ингэж үздэгэ. За дараа мөргөл явчихлаа. Тахил өрөх, намжилгаа, даган бис хэвсэн. Одоо номыг хурдыг эргүүлээч гэж сануулах. Номыг хурдыг эргүүлээч гэж сануулхад уншлах нь Живсун лама дамбаа чид намжээ, чөгөө хала чинзээ чүзэн тэг, жадар цам бидүүлжээ цэмбаала, бидар монгол сүндүүч хэжээ чагаа хутус бол эдэг тэнд болохоор савжууч хэжээ чагаа хутус бол хоёулаа утхан цанаа ялгаагүй. Тэгэхээр энэ хэсэг дээр өмнө окторгүй залсан байгаа багш бог зохо хоёр шав авралын орондоо та амтны тусын тулд шав бидэнд одоо ном элдэж харилач ээ гэж одоо сануулж байгаа. Ингиж ялдахдаа номон дээр гарч байгаа нь бол жишээгээр окторгүйд борооны үүл үүл хураад үүл жигдэрч байгаад тэндээс хур бороо бууж хур бороо хит их одоо хитрүүл үер болно. Араа багтвал бас сайн чи ногоо гарахар хэмжээ давж чадахгүй учраас их бага нэг таарсан тийм хур бороо буух. Хур бороо буухад газар дэлхий үндс ногоо соёолж улам өвс ногоо дэлгэрч одоо хүн мал байгалаас одоо үр шимийн хүртдэг хин бэ тэр бүгд баясжүүн гэдэг энэ жишээ. Тэгвэл түн шиг багш таны номын лагшин бол окторгүй адилаа. Багштай шав номын ямар утхыг ямар байдлаар айлдвал таархыг онж мэдсэн онли эрдэм амтан бүгдийг инэрсэн энэ инэрхүү сэтгэл энэ хоёр тань хур бороо оруулдаг үүлтэй адилаа. Тэгэхээр та номын лагшиндаа шав биднийг инэрсэн сэтгэлийн үүднээс яг таарсан тэр номыг өөрө энийг л хэлэхэд болно гэсэн болголоор үйл жигдэрч байгаатай адил. Ингээд та номын хурыг ном айлдаж харилач. Та ном айлдах юм бол тэр айлдаж байгаа номыг шав бид яг таарсан хэмжээгээр ирж байгаа учраас бид анхааран авахуд амар хэлбэр. Ингээд сэтгэлд одоо буйны ногоо ногоо ургадагтай адил буйны сэтгэл төрж тэр нь улам аривчиж шав бид түүнийхээ үр шим амгалан жаргалыг эдлэх одоо ийм хэрэгтэй байна гэсэн ийм утга санаа юм байгаа. Ингэж унших үед өөрийн зүрхнээс гэлэн хүн одоо хурд байдаг тийм ээ, хурд 8000 одоо хигээстэй байдаг бол 1000 хигээстэй алтан хурдыг бариад эндээс гэлэн хүн хувилж очиод өвний окторгүй заларсан одоо 3 гэлэн гарч очиод багш бог зохио хоёр шив тус бүрдэн номын хурдыг эргүүлж ном альдаж харилач ээ гэд номын хурдыг өргөхөд тэр номын хурдыг өө тэгий тэгий гэж баясан байдалтайгаар болгож авч байна. Гурвлаа эргээд 3 гэлэн миний зүрхэнд хураагдлаа гэж бодох юм бол энэ олон талын бас айц жанлуу ач тус бэлэг дэмбрэл жигдэрч байгаа. Тийм болохоор та бүхэн одоо амтны тусын тулд шав бидэнд нэг таарсан номын хурыг буулгаж харилач ээ гэд ингээд залбираа гуйхад зүрхнээс 3 гэлэн номын хурд бариад тус тусдаа нэг нэгийг бариад бог зохио 2 шавь өмнө очиж номын хурдыг эргүүлж ном элдэж харилач ээ гэхдээ зэрэгцээд өргөж байна. Өргөн барьж байна. Бог зохио 2 шавь хам болгож авч байна гэж төсөөлөн бодтоо. За одоо дараа нь ер нь номын хурдыг эргүүлээч гэж айлтгана гэдэг ном айлтж харилач гэж хүсэж байгаа. Энэ үед
зүгээр ном альдаж гэвэл бидэнд хамаагүй юм шиг урах биш. Далуу хөшмөнийг альдаж гэсэн. Номыг хурд эрүүлж харьлаа гэж айлтгал гинт бурхан бидэн лөө би зөндөө ном хэлсэн байгаа шүү дээ. Та нар хэрэгжүүлэхгүй байж тийг үл яах вэ гэж багш инээс хэлчихсэн. Тийм учраас бид номыг хурд эрүүлж харьлаа чи гэдэг чинь та ном альдаж харьлаач би хэрэгжүүлэл гэсэн ийм одоо гол учир утга учраас одоо номыг хурдыг эрүүлж харьлаач шав бид түүнийг анхааран авч хэрэгжүүлье. Хэрэгжүүлэх багш бог зонхо бурханд хэрэгтэй юм уу? Хөөх надад хэрэгтэй юм уу гэхэлэр хөөх надад л хэрэгтэй. Тийм учраас би таны айлдсан номыг хэрэгжүүлье гэсэн нэг эсэндээ өөртөө ташуур өгч өөрийн сэтгэлийг улам нэг би номыг хийхстэй шүү гэсэн ийм сэтгэлийг улам зөргөө чангалах хэрэгтэй. Тэгээ ном хийн гэдэг дээр та бүхэн бүгдээрээ лам бол гिचч юм биш. Бүгдээрээ одоо гэлэн гिचсэн сахил хүртгийч юм биш. Ном хийн гэдэг бол гол нь сэтгэл номын зүгт яваад ивэл гэр орно одоо арчил тордох, үр хөөхтдээ хоолунд хийж өгөх, гэрээ ийдсэн, гэр орны амьдралыг үүдэнд итгэх, босод одоо ажил төрлөө амжуулах тэр бүгд бас ном хийж болдго юм байна. Яаж хэр төрөний хэлснээр би зориглоо өөрийн энэ насны ээж гэр бүл эдгэр хүмүүс гүсэн ерэн зовлон муу юм бүдээс нь би хацуулж өгөө. Тэхийн тулд энэ насны амжиргааны энэ юм би бэлдэж өгөө гэж бодоод амьдралынхаа төлөө явхад тэр хүн зориглон сэтгэхийн алс хэтийн төлөө зорж байгаа гэдгээр тэр ном хийж байгаа бас болох юм байна. Ном хийж байгаа бас болно. Номын зүгт бас явна гэж ингэж үзэж байгаа. За номыг төгс юм гэвэл өөр болох ба. За тэгвэл номын хурдыг эргүүлж харьлаач гэж ингэж айлтгахад бид номонд алдаа алдсан, номыг төвцсөн буюу номонд хүндэтгэлгүй хандсан, номыг муушаасан бид хэдий одоо сүжигтэй хэрнэ тийм ээ? Сүжигтэй хүмүүс хэрнэ? Заримдаа тэх юм биш. Аа. Энэ лам ном их муу ашлаа. Эсвэл энэ ойлгохгүй юм ашаад байна. Эсвэл одоо тэр нөгөө номоо их одоо буруу байна гэд яг го зарим нэг байдал төрхийн одоо буруу байна гэж хүн бас үзэх үндслэл байж болох боловч номоо буруу байна гэхлээр номонд алдаа алдаад байдаг. Нэг юмсан до хүн ээжийнхээ өөрийнхөө ээжийг хүндэлдэг нэг хүн байл та. Тэгэхэд ээж нь өөрийн нэг тэтгдэг эд мөнгөрч бай янз бүрийн юм. Тэгэхэд өөр хүний нэг ээжийг ямар муу ээж вэ? Эдрэгээ тэгэхлээр цаана ээж хүнийг бас муугар хэлж байгаа. Ийм нэг хэсэг, ийм нэг алдаа бас явж мэдэх. Ийм талтай гэж ингэж одоо бас бодож болохоор байгаа. За түүнтэй адил шүү гэж тавхан бодоод үзээрэй. За түүний дараа за мөргөл явцсан, тахил өрөх явсан, намжлахаа, даган байсах, номын хүрдийг эргүүлэхэд сануулах. Зургаатх нь үлми бат оршооч ээ гэж айлдах, сорилыг тайлах гэж байгаа түрүүний бидний номын үгээрээ муу гаслангаас үл гэтлэхэд сорилыг тайлуна гэж энэ маань хамгийн ихэнд нь өмнө сэнти өргөд өрн залцсан байгаа. Тэгэхээр энэ хэсэг дээр бид багш нартаа хэрвээ одоо багш ишүүтэй багштын хэвээ барилгахтай багштай хүн бол багш нартаа алдаа алдсан одоо багш нарын таалал бас жаахан одоо сэвтээсэн идэр тийм бол сэнти өрөхөд багш таалал нь баясж байна гэж бодож байгаагаар тэр юм бас хөнгөрөх ийм ач тустай ч гэж альцсан байдаг. Энийг бас тавхан унших үедээ уншдгуума гэхэд ер нь хүн бодох хэрэгтэй юм байна. За хамгийн сүүлийн 7 дахь нь зориулаа. Дагиж яне сагвиг яваад дандан дуугаа гунлаа кампендон чабурж явсан лусан давааи дамбин юм уу рендуу салж шоо гэж ингэж уншиж байгаа. Тэгэхээр ингэж унших үед бол утга нь би хэдий ч янаа хураасан энэ буйнаараа шашин амтэн бүхэнд би аль чадлаараа тус болёо. Ялангуяа бог зонхо дээдсийн шашны огшимыг үнэ дудаанд дэлгэрүүлэх болтугай гэсэн ийм утга байгаа. Тэгэхээр та бүхэн буян хураас одоо буян их хураах хэрэгтэй. Нэг цай хоолныхоо
Уучи идэж байгаа юмныхаа дээжийг өргөөд дээжийг өргөнөх таслаа заавал шидэж барих тавих халуугүй дээжийг нүргэж өргөхөд болгож аваа бусдын аршин болгоод хайрлах болно гэсэн чинь тийм ээ. Тэгвэл түүнийхээ дараа одоо энд гарч байгаа дагиж энэ савыг яваад гэх юрол эсвэл жамбал боо чадар чамаадан гэх юрол ерөөлийг унших уншдгүймээ гэхэд тэр буйнаа заавал зориулах хэрэгтэй. Зориулахгүй бол зөндөө бид нар ярьсандаа нэг буян хийчээ дараа хүн эргэлздэг дараа шал дэмий юм хийцэн байлээ гэж буруугаар бодох байдаг. Бүр зарим хүмүүс тэний дараа өөрийн сэтгэлээ жолоод чадахгүй уур хуцаард автах байдаг. За энэ нь бол хийсэн буйныг үр сайн үрн гарахад саад болдог ийм хортой зүйлс. Хүмүүс тэгж шүү дээ. За би ерөөсө дүүдээ тийм өгнө гэхэл ингээд нэг юм бэлдчих бол яг өөх бас чинь талын өчтөг чим билүү. Бас би энэ тал нь над хэрэгтэй ч юм уу? Тэр электр өөх үедээ яг хийж байгаа юмдаа эргэлцдэг. Яг өгж явах үедээ би өөр өгдөө зүв байваа буруу байваа. Хүн намайг юу гэж бодох болч тийм үү? Хийж байгаа юмдаа эргэлцээд энэ мэт нь бол хийсэн буян ач тус нь гарахад саад болдог ийм одоо алдаанууд зарим хүн тэгж ярьж байна шүү дээ. Би уг нь буян хийгээл байгаа миний амьдрал дээшлж байгаа малхаа. Би уг нь буян хийгээл байгаа. Тэгээд одоо миний өвчин эдгэрэхгүй байж гэдэг юм уу. Тэгэхээр ер нь одоо буян хийсэн гэд хэрэг алга. Одоо хийсэн буян тийм үйл хийлээгээд сайн үр дүн гардаг гэдэг хутлаа юм байна. Эдгэрэгээ бодоод нэцлийн шийдчих юм бол тэр буруу үзэл. Ийм бодлоо төрөх юм бол буян үр дүн гарч чадахгүй. Заримдаа уурлах байдаг. Хүн ингээ сайхан ингээд нэг хүн зуулын гол ороогоо зуул хийж итэл хажууд нь нэг хүн нэг юм татаад асчих юм. Тэгэхэд дүрсгээл уурлчих. Нөгөөний сайхан зуул хийж исэн байхгүй. Тэгэхээр ийм үед идэр бол хийж байгаа буян уурлчихлыг буйныг шатаачдаг учраас тэр болохгүй. За өөр хүн дээр аваад үсэх юм бол аав ээж магадгүй гудамд нэг хүнтэй таарад нэг машин зурж өгөхөд уурлаад амир элдвийн авир гаргахад цаа тэр хүн хэрвээ их эрдэм сэтгэл нь их дээр гарсан хүн байсан бол бүрүүлэх буйнаа барт юм байна. Бүрүүлэх буйнаа. Зөвөр нэг юрдийн нэг хүнд уурлах аав ээжтэй уурлах хоёрын аав ээжд уурлах нь тэр хүнд уурлахаас хичнээн их олон дахин үрчлэхээр буйныг шатаадаг. Дээрэс нь бодис одоо их дээдс ийм одоо дээдсүүдэд уурлж элдвэр буруу бодол цугалдах юм бол бүрүүлэх буюу хараад юм байна. Одоо цагт бид нар нөө энтгэд байх үед бас төдийлөн Монголд юу болж байгааг мэдтгүй байж та Монголд ирээд ингээ ажиглаж байхад монголчууд маань мэдээж хүний эрх чөлөөтэй сайхан орон Монгол ормоо гээд эрхээ бас хэтрүүлээд байгаа юм биш үү гэж боддог. Яагаад тэгэхээр юу л бодвол бодно хамаагүй юу л хэлвэл хэлвэл хамаагүй гэдэг дээр өөрөө өөрийгөө ирээдүйд баллах ирээдүйд нийгэмдээ сөрөг үр дагавар авчрах юм бас хэтэрхий бас гарах вэ тэг юм бол ирээдүйд Монгол нийгэм маань одоо байгаль дэлхийн хүртэл бидэнд үр шимээ өгөх нь багсна гэж номонд гарах юм хүмүүсийн үүсэл. Тэгэл одоо нэг бурхан шүтээний холбогдлолтой юм болвол бараг л тэрийг одоо их муугар бодох, муугар бичих хэлэх тийм байдаг болт юм биш үү? Сайн мэдхүү захим орчин нэг ашигладгүй гээд зарим хүмүүсээс яг сонин нэг ганц нэг одоо гарч ялах зав гаруул нэг гарч илж байхдээ тэр трийг л одоо бүрэл бараг л онцгойлон те одоо ер нь явбал муухан харагдуулах уу гэдэг талаас нь л ингэж гарах гээд байх юм. Тэгэхээр ер нь аль шашныг тэгж гаргана гэдэг тэр бол бас болохгүй юм байна. Жишээлх юм бол одоо өөр нэг католик шашны жинхэнэ залуумтны шашны гадаадт нэг тийм алдарт юм болсон байх хэрэг тэрийг ингээд л гарахта зүгээр ара өөр өцөөс гаргаж болно гэтэл тийм биш байдлаа. Тэгэл одоо нэг одоо бурхан шин одоо богдломын дүүчийн өдрө жишээ авахад бурхан шинний хөлөлтөд нэг юм болов тэрийг бүр айгүй муухайгаар бараг хүний нийгэмд хүний явсан тийм үг хэлж болохгүй үг хэрэглэгч байх юм уу? Энэ бүгд нь бол та өнгөрсөн өөрөө хийсэн сайн сайхан үр хөвгтөө амьдралын төлөө хийсэн зөндөө сайхан хийсэн хүн байгаа шүү дээ. Сайн юм хийж жил хүн бол төрдөг. Тэр бүгдийг шатаагаад байгаа шүү. Тэр битгий тэгээсэй гэж одоо чин сэтгэлээсээ тэгж боддог. Яагаад вэ гэхээр
өнөөдөр сэтгэлээ барьж чадахгүй, эсвэл буруу бодвол хүний нэг дутуу дэлмэг үгийг өөрийн болгож яваад ингэж ярилаж, тэрнээс гарах үр дагаврыг тэр найз нөхөд тэр үг хэлсэн хүн үрлцэхгүй байхгүй, өөрөө л үрнэ. Тийм учраас тэрэн дээр бас монголчууд маань их ухаалаг, мэдээж хүн санал бодлоо илэрхийлж болдгүй яг тэгэлгүй яг. Гэтэ түн дээр хэлэх үг нь илэрхийлэх байдал нь бас тийм нэгсэндээ соёлтой байгаасаа гэж их боддгий. Тэгэхгүй бол өөрөө хүн зовно, өөрийн буйнаа шатаана. Өөрөө тийм байхлаа үр хүүхдэд нь муу үлгэр, муу нөлөө очино. Тэгээд ирэхлээр үр хүүхд нь нэг өдөр өөрийг нь тэгнэ. Үүлийн үргэдэг чи ийм актер, ийм учраас одоо тэхвээ гэж боломжилж байгаа. Энэ дээр бас сайн бодож уур уцар гэдэг буйны шатаадаг. Тийм учраас бид нар эргэлзээ, буруу бодол, уур уцар энэ төрхөөс өмнө аль болохоор ерөөлийг тавих хэрэгтэй. Тэгээд ерөөл тавихад олон одоо ерөөлүүд байгаагийн хамгийн дээд бол одоо хамгийн дээд зориулга юу вэ гэдэг дээр би энэ хураасан буйна их усан амтэн бүгдийн тусын тулд бурхны хотыг олъё, түн зориулъя гэж ерөөл энэ одоо хамгийн дээд ерөөлүүдийн жишээ болж байгаа. Ингэж бурхны хотыг олохын тулд би шашин амтэнд бурхан болох тэр зохиол замаар, тэр замналаар би замны тэр нь бол шашин амтэнд би тос олъё. Ялангуяа богдломын шишний дэлгэрүүлийг, богдломын шишний дэлгэрүүлийг гэдэг дээр богдломын тэр айлдсан байгаа айлдвар, онцгой айлдвар сургаал байгаа болоод дэлгэрүүлийг гэдэг байгаа байхгүй юу? Хэрэв би тэрийг одоо өчигдөр тэн шинжлэх ухааны академи тэр байранд хурал болоод тэнд хүмүүсийн одоо эрдэмтэн судлаачдын илтгэлийг сонсч байхад монгол хэл дээр орчуулсан байгаа, тэр орчуулсан богдломын ном зохиол тойролыг хэрвээ хүн зав гараад үздэг бол нэрийн энэ ертөнцид улам дэлгэрээс нэг ч ихсэн хүн ухаарасаа гэж шашин шүтдэг байноу, шүтдэггүй байноу, одоо юу бэ тийм хүн ер нь бодохоор. Ягаад гэхээр дандаа учрын шалтгааны үндслэлтэй бодит амьдралд үгүйгш арахгүй ингэж альцсан байдаг. Өнөөдөр олон хүн шарын шин гэхээр айгүй өөрөөр ойлгож байна. Тэгвэл шарын шин гэдэг хүний сэтгэл дөрштэй зүйл. Сэтгэл дөршихөд тэр айлдвар сургаал нь хүнд хэр үнэн байна, бодит амьдралд хэр нийцж юм гэдэг талаас нь харах юм бол тэр хүмүүсийн ойлголт бас өөр болох байхаа. Энэ дэр хүүхэн би ч гэсэн өөрийгөө буруутгах явдгийг одоо миний зүгээс ч гэсэн бидний зүгээс энийг бас сайн таниулж чадаагүй, хүмүүст энэ сайн хүрч чадаагүй байгаагийн бас нэг алдаа юм болов уу гэж боддог. За ямар ч тийч амтын тусын тулд бурхан болъё, бурхан болохын тулд би шашин амтны тусыг бүтээе гэж ингэж зориулах бол энэ ерөөл зориулахын бас дээд. Ингэж амтны тусыг шашин амтан олон хүн туслахын тулд би энэ насны ээж, аав, өөрийн ахトゥ хамаатан садандаа тус болъё, тэдгэр хүмүүсээ сайн сайхан байлгая, түн зориулъя гэвэл энэ насны эрүүл байх, ажил үс бүтэмжтэй байхтай зориулга нь хэрэгжил байгаа. Гэхдээ цаанаас нь эхэлж ингэж ирүүлэх хэрэгтэй. Тэгвэл илүү анстай гэдгээ. За ингээд сүулт нь за зориулгаа зориулаад уншчихлаа. Одоо өмнөний окторгод бүг зонхуу заларсан байгаа. Бүг зонхуй зонхуй одоо бодлоо чиглүүлж гоод мэгзэм гэж энэ залбирал байгаа. Тэгээ мэгзэм маань бол 5 мөрөөр, 4 мөрөөр, 6 мөрөөр, 9 мөрөөр янз бүрээр унших байдаг. Одоо өнөөдөр одоо 5 мөрөөр нь одоо уншдаг. Энэ одоо аргаар нь би бас ярьж чадлаараа ярих гэж бодож байна. Тэгээ бидний жаахан бахт 1980 онд одоо юм хатуу байх үед л өвөө маань цаасан дээр бичсэн, бид нараар уншуулдаг байсан. Тэгээ тэр үед мэгзэм уншиж байсан. Бас олон зүйлд одоо амьдралд их тос болжээ гэж одоо хардаг. Тийм учраас мэгзэм гэдэг бол монголчууд юм хатуу байх үед ч уншиж иржээ. Мэгзэм гэдэг нь юу гарч ирэх вэ? Сая даалан бас таа өхөнд номын тайлбартаа айлтж байлээ. Тэгэхээр мэгзэм гэдэг нь бол залбирал. Хэн залурч вэ? Бог зонхоод. Ямар үднэс залурч вэ? Язгуурын гурван бурхан гэж Жарисы бурхан, Манчир бурхан, Очруун бурхан гурвлангийн нэг мөн чанартай барьж залурч вэ? Ийм залбирал. Эхний мэгмэд зэвэдэрчин Жарисы гэдэг дээр
ер нь бол олон арга бидний нэг нь богд сонхвь яг энэ хэсэгт орон энэ хэсэгт бурхан бүгдийн энэрхүү сэтгэл юм уу чанарт жарис бурхан боддоор би болсон байна гэж бодоод холон хэсэгт манчир бурхан зүрхэн тушаа очроон бурхан залгсан байна гэд энэ үед нь төсөөлж жоод мигмиц зэвэд чин жарис гэхэд зоригдл үгүй энэрхвэн их гуусан одоо жарис ариа бол бурхан гэж энэ үгийг хэлэх үед богд сонхвь орон энэ орон орноос жарис бурханы зүрхнээс гэрэл цацраад миний зүрхэн чингэлээ ингээд шингэснээр миний сэтгэл улам амар амгалантай тайван болох тэргүүтэй жарис бурханы айдас жалуу богд сонхвь айдас жалуу хүртлээ гэж бодох дэмж чимбэ вомбо чимбэ яан гэд хэр үгүй болгоолын ирэхэд манзу шир гэсэн үг нь энэ байна дэмж чимбэ вомбо чимбэ яан гэж унших үед богд сонхвь холын хэсгээс гэрэл холын хэсэгт үүсгэсэн байгаа манчир бурханы зүрхнээс гэрэл цацраад өөрийн зүрхэнд шингэлээ инги шингэснээр богд сонхо манчир бурханы бэлэг оюуны хүч чадлыг би оллоо гэж ингэж бодлоо